За бүгдээрээ сайн байцгаана уу. Тэгэхээр манай TBM подкастын 7 дугаар дугаар үгээр хэлж байна. За тэгээд өнөөдөр бол манай бас нэгэн шавь TBM community-гийн маань нэгдүгээр хэлтийн сурагч Лука 999 оролцож байна. За сайн байна уу? За сайн байна. Халиунбаатар Лука гэж байна. Халиунбаатар. Тий. За ястаа анх удаа нэрийн сонсон. Өнөөдөр бас анх удаа харж байна. Тийм Лука ер нь тэгээд бүгдээрээ Лука л гэж дууддаг. Аа. Яагаад Лука гэж дуудсан бэ гэхээр нөгөө нэг гадаадууд Халиунбаатар гэж хэлж чадахгүй. Халиука гэж хэлж чадахгүй. Тэгээд Лука. Зүг. Би ч нөгөө нэг мануз гэдэг. Лука гэдэг нэртэй мануз харсан. За Лука сима. Ер нь бас сонгон гэсэн үг шүү дээ. Олон үе давхрахтай. За тэгээ өнөөдөр юу бас энэ цамц өмсөж ирсэн байгаа. Энэ болохоор нөгөө манай TBM-ийн одоо энэ манай подкастын спонсороор бас ажилладаг шүү дээ. Vantage Broker байгаа. Тэгээ Vantage Broker-ын зүгээс манай TBM-ийн 1 жилийн хүрээнд надад бэлгэлсэн ийм хүүдий байгаа. TBM-ийн маань лого байна. Тэгээд энэ болохоор манай одоо TBM өөрөө ч яг элсэж орсон он сар өдөр гэсэн үг. Ийм хувцастайгаа ирсэн байгаа. Тэгээд энийг бас харуулъя гэж бодсон юм аа. За тэгээд одоо хэдүүлээ гоё ярианд орцгоё. За юу вэ? Тайван за тэгэхээр арилжаа гэж байж байна. Ер нь бол юу сүүлийн 2 сар 4 сар 12-наас ахуулаад яг full time trader болоод одоо ингэ хийгээ явж байна. Тэгээд одоогор бол ямар нэг тийм амралтын бол байхгүй агсаан бүтсэн дээр биткойн арилжаад 1-ээс 5 дахь голдон дээр арилж байгаа гээл асаа бүтсэн амрахгүй амрах шаардлагатай тийм шинэхэн full time ирч хүчээр дүүрэн за ер нь бол одоо ингээд хоёлаа подкастаа эхлэе. За ихтэй ээлжинд гоё өөрийгөө гоё товч сайхан танилцуулаач тий. Нэр нас амьдралын хэв маяг хийдэг байсан ажил одоо full time боллоо инглээ тэглээ тий. Гэр бүлийн байдал гэдэг ч юм. За яг нэг юм урьдчил санамжлэхэд бол хит үеийн асуух юм бол бас хариулахгүй байж болно. Асуултуудад заавал яг ингэж хариулсан юм байхгүй зүгээр өөрөөрөө сайхан хариулаад явахад болно. Тий. За. Окей. За юу вэ наа? За сая би нэ бүтнээрээ хэлсэн шүү дээ. За тэгээд Лука гэл ерөнхийдөө бүгдээрээ дууддаг. Тэгээд Лукагаар л явах бах цаашдаа ч гэсэн. За нас бол 38-тай, 100 жилтэй. За тэгээд 8 сард төрсэн. За ийм залуу байна. Одоо full time trader хийж байгаа. Урд нь юу гэдэг байсан бэ гэхээр ерөнхийдөө уул уурхай чиглэлээр 2008 оноос ахуулаад ажиллаа явсан. Тэгээд ер нь хүний дор ажиллахаас залхаад ойлыг шийдээс шууд full time trader болсон. Ер нь бол trade хийх. Тэгээд хамгийн гол нь trade хийх гэдэг нь миний нөгөө мөрөөдлийн ажил байна. 2008 онд ийм мөрөөдөлтөй болсон. Тэр мөрөөдөлтөд яг одоо хүрсэн явж байна. За тэгээд прогресс бол ongoing хэвээр. Арай нөгөө нэг амжилтанд хүрээгүй байна. Одоогийн байдлаар. Тэгэд хүрэх бах гэж найдаж байна. Эсвэл хүрэх ёстой гэж бодож байгаа. За ийм байна да. За амьдралын хэв маягийн тухайд. Амьдралын хэв маяг одоо бол full time болчиход байна тий. Өмнө нь ямар хуу байсан? Өмнө нь амьдралын хэв маяг бол өглөө 4:30-аас яг өдөр тутамдаа шүү дээ. Өглөө 4:30-аас босно. Орой 12:30 хүртэл сэрүүн байна. Тэр хугацаанд ажлын 12 цаг бол ажиллана. За нэг цаг хоолнд орно. Тэгэл ерөөсөө яг ингээд давтагдаал өдөр болгон давтагдана. Тэр нь 15-6 жил үргэлжилсэн. За нэг тиймэрхүү байдалтай. Тэгээд дунд нь би ямарваа нэг чөлөө авч үтсэнгүү, ямарваа нэг ээлжийн амралт авч үтсэнгүү дандаа ингээл ерөөсөө л тогтмол ажиллаж байсан л гэсэн. Ростер тий. Урд нь чинь ростер 56.14 байсан 2008 онд. Гэхдээ 56.14 бол зөвөр нэг цаасан дээр бичигдсэн таа байсан. За. Тэгээ 56-аас дээш хондог. Ягаад 56-аас дээш хондог вэ гэхээр өөрөөгөө нэг батлаад импрувмент хийх шаардлагатай болж байгаа. Би 56-аас илүү онж ингээд энэ сайт дээр ажиллах боломжтой шүү, чадамжтай юм шүү. Тэгээд хамгийн анхны ростер маань 3 сарын 21-нд сайт руу очсон байт. Тэгээд 9 сарын 28-нд боссон байдаг. Яагаад тэгэхээр яг манай дүүгийн төрс өдөр 9 сарын 24-нд болдог. Тэгээд яг төрс өдрийнх нь 4 хоногийн дараа
очсон. Гэхдээ нөгөө 8 сарын цалинтайгаа очиж байгаа болохоор сүртэй гоё яасан л та. Зэрэг гих мэдчлэн тэгээд 56 14 90 180 хэд чинь те. Хамгийн сүүлд 14 болсон. Монголын хуулиараа хөдөлгөөний тухай хуулиараа. Манай ингэ тиймэрхүү. Тэгээд тэгвэл одоо арилжаа хийж анх сонирхож эхлэхдээ одоо энэ амьдралынхаа юм маягтай юу яаж услуулж ив ямар асуудал үүсэж ив? Асуудал яг зав зайн болж хийж эхлэхдээ бол сурж эхлэх. За яг шударгаар л ярьчих те. Тий, шударгаар л үнэн л яриа. Яг одоо ингээд арилжаа их бодол аягүй их төрдөг байсан байхгүй 2008 оноос хойш. Яг 2008 одоо түүхээс ярьч те 2008 оноос хойш гэж ярьж байгаа нь манай төрсөн буюу те баг гэдэг хүн байдээ. Тэр хүн маань надад ингээд арилжаа гэж юм байдэн шүү. Ингээд арилжаа гэдэг юм зааж өгчсэн. Вау, тийм үү. Ханшийн зөрөөнөөс хэрхэн ашиг хийх вэ? Ямар гоё юм. Ингээд тэгээд хамтдаа сургалтанд сууж илаа. Тэгээд би нөгөөт нь ойлгохгүй шүү дээ жоох хүүхдээ юм чинь. Наад тренд лайныг ингэж сурна. За спорт resistance гэж тухайн үедээ бас нэг орос хэллээр сайн ярьдаг, орос хэл мэддэг. Тэгээд орсуудын их бичлүүд их үздэг. Тэгээд надад ингээд арилжаа гэдэг юм анх танилцуулчихсан. Тэгээд би ингээд нэг багасах 20 30 доллар 100 доллар гэж ингээд сэнэглэл. Явал дандаа л алдна. Ерөөсөө авч байгаагүй. Заримдаа ч нэг 300 доллар болчихсон. Тэрийг татаж авч мэдэхгүй юм чинь чаас. Тэгээд ингээл явчлаадаг. Тэгээд тэр хугацаанд ч бас миний нөгөө карьер ингээд бүр шалнаас ахуулаад ингээд дээшлээ л яваад байгаа багуугаар. Ажлын карьер. Тэ? Ажлын карьер маань. Тэгээд хамгийн боломжтой үе гэх юм бол одоогоос 3 жилийн үе буюу нөгөө би өөрөө оюутлахад өдөрт халбанд шалчаад тэгээд өдөрт халбанд шал ачингууд хариуцлага өндөрч гэсэндээ чөлөөцсөн ихтэй болчиход байдаг байхгүй зөрүүлээд айгүй их хариуцлагатай 500 хүнийг тэ хариуцж ажиллаж байна. Магадгүй тэнцээ нэг хүн гэмтчих юм бол би өөрөө шууд асуудалд ордог. Тэгэнгүүт хариуцлага өндөрчсэн юу чөлөөт цаг зав ихтэй болчихж байгаа болохоор за одоо арилж байгаа ерөнхийдөө ингээд эхлүүлье. Гэхдээ full time биш яа тий. Ингээд нэмэлт орлого болгож ингээд эхлүүлээгээд тэгээд өөртөө чинь сургалт руу ингээд орсон байдаг байхгүй юу? Одоо бараг 3 жил 2 жил гарсан бол 3 жил ч юм тий. 2 жил гарсан болчих. 2 жил гарсан тий. За яг за тэр төр хойш тавьчих. Тэгэхээр одоо тийм амьдралын юм маягтайгаа арилжаа сурч эхэлсэн тэр бүр тэндээс эхэлж байгаа юм байна. Тэгэхээр 3 жилийн өмнөөс одоо тэгэхээр яг наашаа орж ирснээс хоошоо үргэлжлүүлж яг идэвхтэй сурч эхэлсэн гэсэн үг юм. Тий, ерөнхийдөө болчихсон. Тэгвэл тэрнээс хойш өөрөө чи амьдралын юм маягтай ингээд энэ сурах процесс яаж холбож одоо амжилттай байсан бэ гэдэг. Би ерөөсөө тухайн үед чинь тренд лайн сурна, тренд лайн сэтэрхлээр арилжаанд орно. Яа тэгэхээр тренд лайн одоо нэг move average гэдэг нь шүү дээ. Ер нь л move average-ийг л ингээд тэгшилсэн л хөр юм билээ л дээ. Ер нь судлаад хахад. Тэгээд нөгөө нэг break хэрэгэлдэг ус. Эвдрэнгүүт нь ордог дагаж арилжаанд. Тэгээд ингээд өөрөө чинь сургалтанд орж ирээд хэрхэн юутэйгээ ажил карьертайгаа ингээд одоо хэм маягтай холбосон бэ гэхээр ер нь холбож чадаагүй шүү. Яа тэгэхээр би өглөө 4:30 гэж босдог. Тэгээд орой ихэвчлэн нөгөө нэг сургалт 8 гэж болдог гэсэн шүү дээ. 8. Тэгээд тэр нь 11 12 гэж баг унтаагаараа ингээд байж байгаа гэсэн компьютер руу. Тэгээд бараг л унтаагаараа тэгээд нөгөөдгийг бичиж авна. Өглөө үзнэ. Асар их ажилтаа өглөө ингээд овоорсон байж. 500-ны асуудал гэж амар хөдөө. Тэгэнгүүт 14 хоногийн амралт маань эхлэнгүүт чекнээс үүсэж байгаа. Эхнээс сургалтын нэгээр нь үзээд ингээд өөрөө туршиж үзсэн, арилжаан дээрээ туршиж үзсэн. Тэгээд ер нь бол demo аккаунтны хэрэгжилж аваагүй шууд reel хийгээл явцсан болохоор reel-ээр ингээл. Тэгээд нэг жоохон ер нь одоо миний дүгнжээр бол эхний хэсэгт бол жоохон муу сурлагтан байсан шүү дээ. Би муу биш, би ч бүр юм ойлгодог байсан. Тэгсэн мөртлөө зүгээр нөгөө нэг лааны шилжилт ашиглаад ашиг хийгддэг байсан. Тий. Яг л нөгөө нэг хамгийн яг толгоонд хайгуу хурдан бууж байгаа тэр. За ингээд улаанлаа бүтэн тул тэгэхээр яах вэ? Дээшээ зүг вэ. Гэхдээ сүүлд ингээд бодоод байсан чи бас тодорхой хэмжээний тийм левелүүд харах хэрэгтэй байсан бэ лээ. Ер нь бол тэрийг би бас ойлгоогүй л явж байсан байхгүй. Зөвхөн лааны шилжилтэн дээр скальп хийгээл яваад байдаг. Тэгэхээр ер нь бол яг ажил амьдралтайгаа зохицуулж бол угаасаа чадаагүй. Тэгэхээр
ер нь ингээд росроо явдаг хүмүүс бол угаасаа боломжгүй байдаг байх баг тий. Ер нь бол амралтаар ирсэн үедээ тэгээ амралтаар ирсэн үедээ л намсан. Ерөөсөө 14 хоног. Тэгтээ нөгөө нэг амрах хэрэгтэй шүү дээ хүн чинь. Амарч чадахгүй юм яваад өгдөг. Тэнгүүд очиод нөгөө нэг ажил дээр очингууд магадгүй карьер явж байгаа залуучууд ч юм уу эсвэл над мэтийн хүмүүс байсан байгаа шүү дээ. Ерөнхийдөө уурхад ажиллаж байгаа хүмүүс. Тэнгүүд нөгөө ажил дээр нөгөө юм нөлөөлөд эхэлдэг. Гүйцэтгэл гэх юм уу те. Анхаарал хандуулж чадахгүй болчих гээд байдаг нэг тийм тал ажиглагдсан. Миний хувьд бол тэр асуудлаа шийдэж чадсан уу? Тэр асуудлаа шийдэж чадсан. Тэгээд яаж шийдсэн бэхээр оргилд нь гарах юм ингээл оргилд нь гарсан. Оргилд нь гараад тэгээд гаднаас нөгөө нэг Rio Tinto-гийн ажиллах урилга хурж ирээд за тэгээд тэр нь юу гэж байгаа вэ гэхээр яг нэг уурхааш том чинь ийм левлүүд байдаг байхгүй. Туслахлахсаад явж жагаад гадаад гараад мэрэгчлэлтэн болно. Энэ тэгээд таасан дээрээ тулж байгаа маа л гэсэн. Nice. Баяр үргэ. Тэгээд өргөлт нь гарчаад одоо мөрөөдлөө биелүүлэхээр одоо тэгээд тий. Ер нь яагаад нааша Монгол төрөөдсөн? Царай ажил ингээд цаашаа өргөжлүүлээд явах боломжтой. Сайлан гарны шангалттай. Тийм шүү дээ. Ойлгомжтой. Ер нь бол дайжгүй. Тэгээд нөгөө нэг ажлын шугамаар олон газар үзчихдэг. Зөндөө шатан газраар болоо сүүлийн 2 жил. Гэхдээ нөгөө нэг яагаад нааш ярьсан гэсэн нэг техник шалтгаан байна. Механик шалтгаан юм. Нөгөө нэг манай Трамп бороо аваачаад нөгөө Ираныг хосчээд тэгэнгүүт Монголоос Туркээс Буркина Фасогоос Гинэ гэдээ орчдөг гэсэн байхгүй. Айгу хурдан. Тэгээд онгоцны зардал бас гайгүй шүү дээ. Ер нь бол нэг 3-4 мянган доллар багтчихдаг. Тэгсэн чинь ингээд тойрч охор болчихдог. Заавалч Америкээр. Тэгсэн чинь онгоцны зардал ингээд 10 гарах гэдэг байхгүй. Тэгсэн чинь манай Rio Tinto-гийн дараа нар нэг хүнийг авчирхад 10 мянган доллар зарсууж яхаар тэнцээ одоо дайм болж байгаа газраас мондгууд нь ингээд сулраа гараад ирнэ. Тэднээсийг нь хямдхан авчих гэсэн санаал байсан юм байлээ л дээ. Тэгээ аль талдаа л ерөнхийдөө дэлхийн уул уурхай юу гэдэг чинь те. Ер нь бол хэмнэлтийн горимлого шилжчихсэн байгаа. Тэрэг бол. Тэгээд тэр хэмнэлтийн горим дээр нь дайм болсон. Тэгээ бүх нөхцөл нь бүрдээд наашаа нисчирж явахдаа би full time болох юм байна. Окей. Тэгээ яаж full time болох вэ гэхээр би эхлээд өөрийгөө батлах гэдэг шүү дээ. Зарлах гэдэг байхгүй. Тэгээд нэг Monte-гийн Discord гэдэг нэг Discord байдیں۔ Тэгээ YouTube дээр нэг баян лайв хийгээд явждаг нэг залуу байдаг. Тийш нөгөө хүмүүс нөгөө чөлөөтэй орж нөгөө өөрийнхөө стратеги танилцуулаад за би ингэж ашиг гэдэг ийм алдагдaltaй байжгаад ингээд ашиг хийжлээ. Тэгээд 4 сарын 12-нд Monte-гийн YouTube лайвд ороод өөрийнхөө стратеги шууд танилцуулаад маргааш нь Monte-гоос зөвшөөрөл аваад яагаад Monte гэсэн бэ гэхээр нөгөө тэнцэн хүмүүсүүд нэтгэвтэй байгаа гэдэг. Тэгэнгүүт нөгөө voice room-д нь ороод маргаашаас 4 сарын 13-наас шууд live trade хийж эхлэв. Тэгээд өдөрт хүртэл зогсолтгүй live trade хийж байна. Тэгэхээр тэр нь болохоор юу гэж байгаа вэ гэхээр би full time trader болсон гэдгээр зарлсан тий. Nice. За окей. Ийм нэгэн хүн байна. За тэгэхээр хоёулаа одоо бүр гоё нарийн ширийн юмнуудыг сая Monte гэл энэ юмнуудыг хоёулаа хойшоо гоё ярина. За тэрнээс өмнө хоёулаа нэг үндсэн хэдэн асуултууд руу орцгоё. Сэтгэл зүйн асуултууд руу орцгоё. За чи ямар төрлийн хүн бэ гэж байна? За энэ дотор бол нэлээд ийм асуунаа. Интроверт уу, экстраверт уу? Интроверт гэдэг нь татгшаага хүн. Экстраверт нь гадагшаага хүн. Тий. Одоо ерөнхийдөө татгшаага. За энэ дээр нэг юм хэлчихье. Одоо ер нь сэтгэл зүйн асуултууд биш үү? Бүгдээр одоо жишээл хүн болгон дотроо интроверт ч байгаа, экстраверт ч байгаа. Заримдаа татгшаа, заримдаа гадагшаа. Гэхдээ яг угаасаа аль нэг тал руугаа орох ёстой. Угаасаа хинч байсан гэсэн аль нэг тал руугаа орж таардаг. Зүгээр яг хүн болгонд энэ юмнууд бол байгаа. Тэгэхээр би жишээл өөрөөр хараа шууд экстраверт гэж хэлнэ. Тий, гэх мэт. Тэгэхээр угаасаа юм тодорхой юм байгаа. Одоо хүмүүс ингэ эргэлзээд байдаг л да. Гэхдээ яг үндэ бол тодорхой байдаг байхгүй. Тий, тэрийг ойлгороо тэгээд дээрэс нь энэ нөгөө нэг арилжаатай ямарч холбоогүй асуултууд. Зүгээр яг 38 настай халиука яг хин юм бэ гэдэг асуултууд шүү. Тэгэнгүүт ийм хүн арилжаан дээр ийм алдаа гаргадаг байсан. Тэгээ би яг сэтгэл зүй ийм юм засаад ашигт орсон юм аа гэдэг юмыг л хоёулаа гаргаж ирэх гээд байгаа шүү. За тийм. За тэгэхээр интроверт экстраверт.
Хүн болгонд хоёулаа байгаад байгаа шүү дээ. Хүн болгонд бол хоёулаа байдаг. Гэхдээ нэг нь сонгоно. Тэгэхээр extrovert. Extrovert. Гаадаг шаа. Түүнээсэр бол эмордог шүү дээ. Эмор хороо хинтэж харьцахыг хүсдэггүй ч юм уу те. Тийм болдгол баг те. Тэ байлгүй яах вэ? Тийм давхшаага болдгол баг те. Хоёр тал руугаа л юм шүү дээ. Тийм тэгэхээр extrovert. За extrovert. За тэгээд темперамент гэж байна. Хүний темпераментыг бол дөрөв ангилж байна. Сангвиник, холерик, флегматик, меланхолик гэдэг. Сангвиник нь бол ийм энерги өндөртэй, нээлттэй, ийм нийгэмшсэн, өөдрөг, хурдан урамшдаг, сонирхол амархан буурдаг юм. Төрлийн хүмүүс байх нь мэдээж одоо энэ төрлүүд бол ингээд хүн болгонд мэдээж байгаа шүү дээ. Байгаа зөв. Холерик бол одоо шийдэмгий, зоригтой, эрч хүчтэй, түргэн зантай, удирдах чадвартай, түргэн зан асуудал үүсгэж магадгүй юм хүмүүс байна. Флегматик хүмүүс бол одоо ийм тайван тогтун, хүлээцтэй, тогтвортой хүмүүс. Тэгээд юмд яардаггүй, аливаа юмд няхуур, заримдаа шийдвэр гаргатай юм удаан байдаг. За меланхолик хүмүүс бол мэдрэмтгий, гүн боддог, гүнзгий мэдрэмжтэй, эмзэг, гүн анализ хийх чадвартай. Гэхдээ сэтгэл готролд өртөх магадлал нь одоо өндөртэй. Ийм хүмүүс байдаг байна. За мэдээж одоо жишээлбэл үг хүн болгон сэтгэл готролд өртөх магадлал өндөртэй үе энэ төр гэж байдаг л байх те. Гэхдээ ихэвчлэн ийм байдаг хүмүүс гэсэн үг байна. Эдгээрээс аль нь вэ? Эхний хоёр дахь юм. Хоёр дахь нь. Тий. Хоёр дахь нь буюу холерик. Шийдэмгий. Шийдэмгий. Гэхдээ нөгөө нэг түргэн уртай. Түргэн уртай. Түргэн уур нь асуудал үүсгэж магадгүй. Үүсгдэг. Үүсгдэг. Зүгээр үүсгдэг тий. За үүсгдэг. Холерик хүмүүсийг тодорхойлоход бас амархан байдаг. Яг энүүгээр л юм гарч ирдэг. Ийм удирдах чадвартай. За тийм байна. Баатараа бас экстраверт холерик. Ер нь хоёрын зан чанар адилхан л да. Тэгээд юу байгаад байна л да. Би энэ дээр бас өөрөө ажиллаад байгаа л та. Энэ дөрвөлээ байх хэвээр. Тийм мэдээж байх. Байх хэвээр. Гэхдээ эднүсгээ яагаад 25 гэж байлгаж болохгүй ч. Бас үнэ. Тэ. Тэхгүй бол болохгүй юм шиг санагдаад байгаа. Ер нь бол баланс шүү дээ. Тийм баланс бол бүх зүйл тийм ээ. Одоо би ийм хүнгээ тэ цээжэд хэлдэж болохгүй гэж бодоод байгаа. Тэ. Би амар шийдэмгүй, би мундаг байсан. Энэ бол таас мээр anyway хамаагүй. Одоо бол ондоо. Nice. Бас гоё бодол. Өстө таалагдж байна. За шийдвэр гаргалтын хувьд ихэвчлэн бодож шийдвэр гаргадаг эсвэл бол мэдэрч шийдвэр гаргадаг. За яг одоо жишээлбэл мэдэрч шийдвэр гаргадаг гэхээр огт бодохгүй гэсэн үг бол мэдээж биш. Гэхдээ мэдрэмжээ ингээд бас оролцуулдаг шүү дээ. За ер нь ингэж мэдрэгдээд байна шүү. Жишээлбэл бодож шийдвэр гаргадаг бол бас мэдрэгдэж байгаа. Гэхдээ за мэдрэмж ингэж надад мэдрэгдэж байгаа ч гэсэн ер нь энэ зөв шүү гэл юм а те. Нэг иймэрхүү байдлаар. Одоо бол бодож шийдвэр гаргадаг гэсэн. 14 хоногийн өмнө болохоор мэдрэмжээр шийд. 14 хоногийн өмнө. Тий 14 зүүрлэлөө. Тий үгүй яг 14 хоногийн. За яг 14 хоногийн. Би ихэж нэг мэдрэмжээр бас шийдвэр гаргачаад байсан байхгүй. Тэгсэн чинь одоо бодох нь чухлаа гэдгийг. Бас ингээ баланслах гэдэг байна. Аль нь байх ёстой юм шиг санагдаад. Гэтэ 14 хоногийн өмнө ашигтаа ороогүй шүү дээ. Тийм л дээ, орцсон байсан тий. Би нөгөө нэг ашигтай л чинь толох гэдэг байхгүй ингэсэн юм шүү дээ гэж 14 хоногийн өмнө юм байна те. Тэгэхээр бас өөр юм байгаа байхаа. Ингээд сайжраал яваад байгаа юм шиг байна. Яг бодож шийдвэр гаргахыг илүүд үзээд эхлэв. Одоо яг юу бодоод болоод ингэж ажиллаад байна. Шийдвэр за шууд одоо харилцаад байгаа л байна шүү дээ тий. Одоо би хүнтэй тулж ажиллахгүй байгаа юм чинь. Нөгөө нэг хүлээж чаддаггүй айгүй хордын шийдэмгээр ингээд гаргачаад байгаа байхгүй. Тэр нь их хөвчлэн бодож биш дандаа мэдрэмж төрүүлчихэд байдаг. Тэгээд нээснийхэн дараа бодож эхэлж байгаа байхгүй. Өө энэ чинээс нь орчих болох л байсан шүү дээ. Тэгээд нэг хүлээх юм байхгүй байна. Зөв. Тэнгүүд хүлээх гэдэг чинь өөрөө бодгол юм байлээ л дээ. Алижин тэнцээ кей левелээс урссан орох цэг нь тодорхой байгаад байдаг. Тэгсэн чинь нөгөө нэг лаг уншаал орчиж. Тэр нэг 3 минут ч юм уу 5 минутын лагаараа л. Тэгээд тэр нь зүгээр мэдрэмж тавцсан. Бодол нь тэр дээр байгаад байдаг. Миний орсон цэг нь доотлолт байгаа байхгүй. Жишээл зүгээр шортлох санаал. Бай орохчихгүй яг адил. Яг тэр нь ингээд алдаа яагаад байдаг. Эсвэл авах нөхцөлийг бүрдүүлээд байдаг. Тэгээд сүүлд ингээд харангуут нэг 15 минутын дараа харангуут яг бодож байсан зүгээс л явцсан ба. Мэдрэмж нь алдчихсан. Бодол нь дийлчихсэн. Окей.
Гэхдээ мэдээний арилжаан дээр бол мэдрэмж авчиад байдгийг. За жоок шүү те. Тий, яг нь ер нь бол FIBA тодорхой байх юм бол мэдээний арилжаагаар ер нь тэгэл мэдрэмж бол шууд орж ирдэг л те. Ялангуяа FIBA тодорхой. За тэгэхээр extrovert, холерик, мэдэрч шийдвэр гаргадаг хүн сүүлийн үед бодож шийдвэр гаргадаг болж байна, ажиллаж байна те. Амьдрал хэрхэн ханддаг вэ гэдэг асуулт байна. Шийдвэрлэх маягаар ханддаг, эсвэл уян хатан байдлаар ханддаг гэж хоёр ангилж байна. Шийдвэрлэхээр ханддаг байсан. Хэд хоногийн өмнөөс уян хатан болоо. Үгүй ээ. Ер нь бол энэ нэг дандаа ямиг шийдэх гэдэг гэсэн юм байна. Тэг би ч гэсэн ер нь тийм. Би ер нь ингээл одоо тэгчих, одоо ингэж тэгчих, ингэж гэл те. Одоо ингэж тэгчих гэдэг. Тэр нөгөө нэг мэрэгжлийн үетэй холбоотой байсан юм шиг. Хүн яг сүүлийн 6 жил ингээд хүн удирдах ажиллаад тэгээд тэр төслийг тэр чигээр нь удирдах ажиллаж байсан болохоор яг нөгөө миний хэлснээр л бүх юм болдог. Тэгээд тэр нь ингээд нөгөө зан чанартай нь өлөөлөд гэртээ үрж ирээч гэсэн тэ. Бүр аав ээж төртөл тэгж. Гэс удирдах гад. За тэгч. Нэг тэд минутанд тийч. Тэгэл ерөөсөө л нэг тэгчих ингэж. Тэр бол бодлоо, тэр бол ажиллахгүй яг амьдрал дээр бол тэ. Ажилтгүй байгаа. Одоо тэгээд ер нь бол яг одоо нэг гоё үнс гарч ирэх гэдэг байхгүй миний зүгээс. Нөгөө хүнтэй ингээд ажиллаад хүний асуудлыг шийдээд тэр чэнэс нөгөө нэг өөрийнхөө үр дүнгөөш тэр алдаагаш тэр өөр дандаа хүн дээрээс ингээд хайдаг гэсэн байхгүй. Алдаагаш тэр ололтоош тэр хэрвээ миний хүмүүс бороонд сайн ажиллах юм бол би ч сайн амжилттай ажиллана. Тэгээд яг нөгөө нэг full time trader болоод чартны өмнө компьютер дээр суугаад чартаа ингээд харсан чинь тэнцээс би өөрийгөө харчих. Тэгээд нэг ном дээрс би Discord дээр бас нэлийн олон бичээд л байгаа юм л та. Тэрний юу гэхээр хүн чартнаас хүн хүснээ авна те. Арилжаанаас магадгүй тэр нэг эрэлт нийлүүлэлтээр л хязгаарлагдж байгаа л бүтээгдэхүүн шүү дээ. Ямар ч юм. Тэнцээс хүн ерөөсө хүссэн. Чи шуналтай байх юм бол чи шунлаа авсан хэвээрээ л бэ. Тэр чарт бол ерөөс чи өөрөө. Би яг өөрийгөө харж байгаа байхгүй тий. Яг толиансгаа би өөрийгөө хараад би ийм хүн байсан юм байна. Урд нь нөгөө нэг амар шийдвэртэй тий. Тэгдэг, ингэдэг, нөгөөдөл нь заримдаа олцдог, заримдаа алдчихдаг. Гэхдээ ард дээр нь би өөрөө яваад байгаа байхгүй мэрийн нэр төр гэдэг. Тэгсэн чи чарт бол тийм биш. Чи шүү дээ. Лока. Чи ямар аимхаа хүн бэ тий. Эсвэл ямар тэнэг хүн бэ гэж чарт өмнөөс хэлж өгöd байгаа байхгүй. Тийм л үт юм байлаа. Тэгээд хамгийн сүүлд хэлэхэд бол хүн арилжаанаас хүснээ л ах юм бэл. Юу хүсэн чи тэргээл. Яг үнэ. Өстой гоё хэллээ. За. Тэгэхээр шийдвэрлэх маягаар ханддаг байсан одоо ч байгаа юм. Үгүй. Одоо баланслах гэж хичээж байгаа. Тэгтээ нөгөө нэг тогтсон зааш ингээд гарч ирэх гээд байгаа байхгүй юу? Ингэж гэж хэлэхээр ч бас болохгүй юм шиг. Одоо нөгөө нэг болчихсон байгаа. Тэгэхээр хүний бодлыг сонсоод тэр хүн ямар шийдвэр гаргаж байгаа. Минийх юм голдоо уулзч чаад ингэчих юм бол нөгөө ихийн нэцэхгүй, туглаан тураахгүй. Гэхдээ магадгүй хүрэх ёстой амжилтанд хүрч магадгүй шүү дээ. Тэр үнцгээс харддаг гэсэн. Ерөнхийдөө бол нөгөө нэг арилжаа гэдэг нь миний амьдралд амар нөлөөлөд байгаа. Ер нь бол бас тийм шүү дээ. Бүх юм ер нь баланс тэнцвэр дээр байна шүү дээ. Байгалийн хууль бүгд одоо шил чарт ч гэсэн ер нь бол яг нэг ханшин дээр очихыг л ирмэлцдэг үргэлж. Тэгээ нэг тийшээ хүчтэй өдсөн бол буцаад нөгөө тал руугаа нөхөх л өстой болж таардаг. Рейнж явж байгаа гэдэг чинь ер нь энэ цэг дээр тогтохын голдон тогтохыг хүслэн байна л гэсэн үг шүү дээ. Гэх мэт. Тэрнтэй болстой шууд 100% санал нийлж байна. Тэгээд ерөөсөө л өөрийгөө харсан баланс тэгээд дахиад баланс гэж хэлээ да. Мундгүй ч тэгж хэлдэг шүү дээ. Эдийн засаг гэдэг бол би бол баланс л гэж хэлэхээр юм байна ерөөсөө. Окей. За дараа нь том тав гэдэг. Шинийг эрэлхийлэх чадвар. Одоо энэ дээр бол ер нь нэг бол нэмэх, нэг бол хасгал гэж хариулна. Дунд гэж хариулна. Шинийг эрэлхийлэх чадвар одоо өндөр үү бага уу? Бага. Чадвар хүсэл тийм ээ? Бага. Үнэн бага. Багтай. Сахилга бат төлөвлөлт. Бага. Бага. Нийгэм шиг хилэн далангүй байдал. Их өндөр. Бусдад таарах таарамж. Өндөр.
сэтгэл хөдлөлөө хэрхэн удирддаг вэ? Удирдах чадвар. Одоо энэ 38 жилийн шийш тийм ээ. Одоо бол өндөр боллоо. Өндөр болчихлоо. Өндөр болчлаа тий. Сүүлийн л хугацаанд тий сүүлийн жил дотроош эсвэл бүр ингээд сайжраад яваад байсан, сайжраал яваад яваалсан. Тэгээ сүүлийн 3 сарын хугацаанд бүр огцом апдейт хийж байгаа. Ер нь саяын шийдвэр гаргалтаас хойш ингээд нэг хідэн сэтгэлж асуултууд бол ерөөсөө өмнө тийм байсан одоо юм болж нэгдэж ерөөсөө сүүлийн 3 сарын дотор л огцом ингээд болоод байгаа зүйл. Тэгээ огцом болж байгаа. Яа окей. За диск буюу D dominance буюу ноёрхогч төрлийн хүн үү? За эсвэл нөлөөлөгч төрлийн хүн үү? Эсвэл тогтвортой төрлийн хүн үү? Эсвэл логиктой нямбай дүн шинжилгээ хийдэг ийм төрлийн хүн үү? Дөрвөн төрлөө. Ноёрхогч, нөлөөлөгч, тогтвортой, логиктой нямбай. Яг одоогийнхоор л ярьсан дээрс тий real timer. За хоёулын л хэлжээ. Ийм байсан, ийм болсон. Dominance. Угаасаа тэр ноёрхогч байсан. Шаарддаг гэсэн. Тэмээ тий. Шаарддаг байж чад одоо бол нөлөөлөгч болж байна. Окей. Тий. За. Гэхдээ нөгөөх нь бас багцхаг ингээд цугалцаал байгаа. За удирдагч буюу юм хүчтэй шийдэмгий, бүтээгч буюу шинийг эргэлхийлэгч, уран бүтээлч, гүн ухаантай буюу бодлоготой ухаалаг, баатар буюу зоригтой сорилт авч амьдэрдэг. Энэ дөрвөн төрлөөс аль нь бас хоёр болсон тий. Эхнийх нь юм байж байгаа дараа нь юм болсон гэдэг юм орж ирэх гэдэг нь тий. Одоо сорилттой л даваад явж байна да. Тэгэхээр өмнө нь бол удирдагч байсан байх тий. Байсан. За ер нь ингээ манай хүн тодорхой болчлоо. Энэ асуултууд бол үр дүнгээ өгч байна. Ямар хүн байж байгаад ямар болчихв тий. Одоо бол өмнө нь удирдагч байсан одоо бол баатар. Тэг би бас яг энэ баатар төрөл юм байхгүй. Ерөөсөө юм сорилт давж амьдэрдэг. Ямар нэгэн сорилт тавиал тэрийгээ давж л амьдэрдэг. Дандаа челленжийг давж амьдэрдэг. Сонин зантай. За окей, иймэрхүү юм байна. Extrovert, Hodrick за нөгөө нэг түрүүчийн хэлсэн юмнуудаас ер нь ингээ тодорхой болж байна. Өмнө нь юм байж байгаа дараа нь юм болсон гэсэн юм ингээ тодорхой болж байна. За нэг иймэрхүү юм байна. Манай Luca 999 гэдэг хүн маань. Vantage Mobile App. Таны санхүүгийн ухаалаг туслах. Дансны үлдэгдэл, арилжааны түүх, графикууд, мэдээлэл зэрэг бүх хэрэгтэй мэдээлэл нэг дор. Олон төрлийн төлбөрийн хэрэгсэл. Банкны шилжүүлэг, карт, крипто, e-wallet дэмждэг. Бодит цагийн график, дүн шинжилгээ ашиглан үн ханшийн хөдөлгөөнийг шууд хянаж. Урдан хэрэглэхэд хялбар интерфейс. Цаг үеийн онцлог үйл явдал, үн ханшийн огцом өөрчлөлт, арилжааны сануулгуудыг цаг алдалгүй хүлээн авна. Vantage-с санал болгож буй онцгой урамшуулал, кэшбэк, арилжааны бонусуудыг төрүүлж мэдэх боломжтой. 24/7 support. Танд асуудал тулгарвал шуурхай туслах мэрэгжлийн Монгол ажилчтай. Vantage Mobile App. Хөрөнгө ухаалаг удирдах, арилжааны шийдвэр гаргахад танд туслах хамгийн найдвартай хүчирхэг платформ. За дараагийн асуулт. Ашигнда Орсын эсгэгч нь асуухаас өмнө ингээ ямар арилжаасныг чи ашигтай арилжаач гэж хэлэх вэ? За 10 насны зүрхт хэлсэн. Чи хэлгээ явчих тийм. Чи гэж дууцаргаад дасцсан юм чи. Зүгээр. За ямар арилжаасныг ашигтай арилжаач гэж хэлэх вэ? Энд дэр бол одоо яг өөрөөхөр хэлэх үү те би одоо. Тэг яг өөрөөхөр л хэлнэ шүү дээ. Одоо ингээ нөгөө босод дугаарыг маань нөгөө хэд маань бол бас яг өөр өөртөөхөөрөө даал юм өөр өнцгүүд гарч ирж байна. Тэгэхээр одоо өөрөө ч л өнцөг гоё юм гэсэн. Яг одоо миний бодож байгаа сүүлийн үед ингээ бодогдоод бас нөгөө хэдтэйгээ зөрчилчд магадгүй л те. Яг саяны ярьсан юмтайгаа эрсдлийн хүлээж чаддаг арилжаач нэг ашигтай арилжаач нэг гэж бодож байна. Ямар эрсдэл хүлээж чадчих те. Хүлээж чадах юм уу эсвэл хүлээн зөвшөөрөх? Хүлээн зөвшөөрч чадчихээн те. Магадгүй нөгөө нэг хэдэн сая инч байдیں, хэдэн 100 мянгач байдیں, хэдэн долларч байдیں хамаагүй шүү дээ. Тэгээд тэрийг нөгөө нэг алдагдлаа хүлээн зөвшөөрч чадчихна. Яг жинхнээсээ. Тийм жинхнээс хүлээн зөвшөөрч чадчихна. Андуураад байна шүү дээ. Тийм. Өөрийнх нь алдагдлаа хүлээн зөвшөөрч чадж байгаа бол мэдээж ололтоор хүлээн зөвшөөрч чадна шүү дээ. Тийм. Тэгэхээр би бас нэг айгу муухай юм гарч тийм. No risk no Ferrari гэдэг нэг юмтай бас нэг санал хэлэх гээд байдаг байхгүй би заримдаа. Гэхдээ одоо тэрийг болох гээд байгаа. Гэхдээ чи үнэхээр нөгөө нэг эрсдэл хүлээж чадчих бол why not яага болохгүй шүү дээ. Тийм л үнцэг байна да миний. Тийм одоо энийг сонсч хүмүүс бас ингэж бодож байна. Хүмүүс болохоор өөрийгөө за энэ стоп лосыг би хүлээн зөвшөөрчлөө гэж хандуураад байна.
Тэрнээсээ болоод одоо ингээд сонсоход би үлэмшүүр чаддаг штэ. Тэгвэл би одоо ашигтай арилжал юм байна гэж бодож иж бас болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр чиний хэлэх гээд байгаа юм бол ингээд бүр үнэхээр яг ингээд жинхнээсээ эрсдлийг үлэмшүүр чадна гэдэг бол шал өөр зүйл байх гэдэг штэ тий. Би бол гих мэтлэн гэж байгаа байхгүй. Ингээд нэг байдгаа барчаад сууж байгаа штэ. Байдгаа барчаад ингээд инээд талаа сууж байгаа. Бас маргааш хоолгүй. Окей. Яг тэгээ сууж байгаа байхгүй. Юу одоо юу? Гөө. Урд нь. За. Тэгээд ингээд сууж исэн байхгүй. Тэгээд за надад одоо нэг жоох юм байна. Бас нэг хадгалсан байлгүй л. Би нэг эрсдүүлнэ. Тэгтээ би олно. Тэгтээ одоо жоох ухаал гэр. Тэгтээ алдсан байсан ч гэсэн би маргааш гараад ажиллаа гээл дахиад мөнгө олоод чадах юм чинь гэж бодоод би эрсдлээ хүлээсэн байгаа юм. Энийг алдахад би гараад ажиллаа хийгээд дахиад мөнгө олчихно. Ямар ч харамсал гомдлгүй. Тийм гомдлгүйгээр. Тэр энэ мөнгийг эрсдлээ хүлээсэн, ямар ч харамсал гомдлгүйгээр хүлээсэн. Тэгэнгүүт нь ингээл дараал хэлт юм байл да дараад буюу бодолтойгоор дарж эхэлж байгаа. За одоо энийг жоохон хүлээж аваад энэ дээр нь дарч та. Гэт тэгсэн чинь бүх юм ондоо болоод эхэлж байгаа. Тэгэхээр би аль хэдийн нөгөө нэг өөрийнх нь алдаж болох мөнгөө хүлээн зөвшөөрчөөд тэр арилжаанд орж байгаа болохоор болчаад л байгаа юм л. Тэгээд хүлээлтгүй бас болцсон. Хүлээлт гэдэг нь заавалчгүй тэр 618 те 61.8 дээр эртэл те асар их хугацаад туулж магадгүй шүү дээ. Тэр оронд чамд ямар боломж өгөн тэднээс бас багсагаар ашиглаж ивэл зүгээр юм уу да. Үнэ. За окей. Дахиад шал өөр өнцөг гарч ирж байна. Нөгөө 6-аас бас л өөр өнцөг. Гэхдээ тэр чинь нөгөө одоо болохоор бодолтойгоор яваад байгаа байхгүй те. Арай бодолтойгоор. Урд нь бол мэдрэмжээрээ дарддаг гэсэн одоо арай онд болчихсон. Бэн гэсэн. Урд нь бол хүлэн зөвшөөрч чадаагүй хэрнээ өндөрсгөл лото өндөрсгөл. Тийм лото өндөрсгөл одоо бол те өнөөдөр нэг жижигхэн дансыг өсгөх гээд үзэж байна. Ямар ч байсан өсчлөө өглөө босч ирээд дарахад бол 4-5 нугарчаалаа чи те. За. За тэгвэл манай Лука шигэндээ орсон ярилцаач мөн үү? Итгэл төгсөж чадах уу? Итгэл төгсөхгүй. Итгэл төгсөхгүй. Үгүй. Гэхдээ шигэндээ орсон гэж итгэл төгс бишээр хэлэх юм уу? Тэ. Ашигтаа орсон байжгаад бас дахиад нэг жоохон гойчлж явагдсан. Тэгэхээр яг нөгөө нэг юугаар ярихад бол болохгүй. Бизнесийн зарчмаар ярихад болохгүй шүү дээ. Энэ чэнэс би хөрөнгө оруулалтаа хийсэн. Хөрөнгө оруулалтаа нөхөж гарч ирээд нэг 15% өсөөд буцаад тэнцээд төрөд ирж байгаа. Тэ. Тэгэхээр магадгүй нөгөө нэг даблчиж итгэл төгс ашигтай гэж хэлэх гээд байна л. Буцаад ингэ тэнцсэн болохоор баалаас. Гэхдээ би бол одоо тэгж ойлгосон шүү дээ. Ашигнда орчихсон техник болон сэтгэл зүйн ашигнда орсон. Зүгээр сүүл дундуур нэг алдаа гаргасан. Түүнээсэр бол ер нь би ашигтай арилжаач болцсон шүү гэдэг байдалтай болоо гэж би бодоод байна. Тийм. Яг юуны хувьд бол тэ статусын хувьд бол яг тийм яаж байгаа тийм. Яг өөрийнхөө мэдрэмжийн хувьд бол тэр тоологддог мөнгөний хувьд бол баланс байгаа байхгүй тийм. Итгэл төгс хэлчих гэхээр бас арай болохгүй. Гэхдээ уг статусын хувьд бол тийм гэж бодож байна. За окей ялглаа. За. За тэгэхээр одоо өөрөө чинь замналын тухайд жоох асууя те. Арилжааны замналын тухайд за эхлэх нь ойлгоцсон. Тэр содон кейс байлаа хаваараа зарласан гэх тий. Тэгээд 2 жил гарны өмнөөс орж ирэхдээ л яг судалж эхэлсэн. Одоо яг тэ наривчилж эхэлсэн. Ерөнхийдөө бол за тэгээ яагаад одоо нааш орж ирвэ? Энэ бас их сонир асуулт шүү дээ. Нааша гэдэг нь одоо трейд руу. TBM TBM руу юу? Сургалтыг авахаар одоо яагаад орж ирв? Их сонирхолтой. Одоо ерөөсөө рэлж явсан. Мөнгөөл ярьсан дээрсэн. Тэг үнэнгээл ярина шүү дээ. Ажиллаа хийж агаад нэг өдөр ядрахгүй юу? Амар ядраад. Нэг 12 гэж боолоо. Шүнжэнгөө юм хийгээд. Тэгээ нөгөө нэг тэр багийг өдөрч байгаа болохоор бүх ажлыг хийдэг байхгүй. Хүний нөөцөөс ахуулаад бичих цаас санаа. Тэгэл нөгөө ар гэрийн асуудлын хүртэл шийдэн шүү дээ. Авгаа хөлтийн хүртэл ярьдаг байхгүй. Тэгчээд нэг 12 өнгөө буугаад ирсэн. Айгу ядарсан. Өөрөөндөө орж хөвцсөн нойр өртгөө нөгөө хитрхи нөгөө стресстэй болох нойр өртгөө шүү дээ. Тэгээ нөгөө уламжлалтаа ууцаа авчих. Тэгсэн чи YouTube дээр гараад ирвэ. TBM гээ. Тэр үе TBM гэж байгаа. TBM. Trader Super Strategies trader биш. Trader биш гэж харсан. Өө энэ яас сонирхолтой нэртэй бороо гэж бодоод дараад орсон. Тэгсэн чинь арилжаа их тийм хэцүү биш тэ гэдэг үг.
так гэж ороод ирж байгаа. Би тухайн үед нөгөө нэг хэцүүгээд тархиндаа котлцсон байсан. Тэгээд яг тэр үг нь орж ирэнгүүтээ за би ийш орох хэрэгтэй юм байна. Окей. Энд ингэж хэлж байгаа хүн юм чинь бас нэг тодорхой хэмжээний те амжилтанд хүрсэн байх хэрэгтэй шүү дээ. Яг зүгээр урднаас ингээд YouTube-ээс өмнөдөө олон трейдерүүдийн бичлэгүүдийг үзэл яваад байсан. Тэд нар хийж тийг шилээг байхгүй. Тэ. Зүгээр ингээд харьцуулаад үзэхэд айгүй хэцүү шүү. Хэцүү. Ерөөсөө байнгын хэцүү гэдэг яваад тэгсэн чинь нэг бороо гарч ирэх трейд их тийм хэцүү биш ээ гэдэг. Жохон тайвшир гээ. Тэгэхээр чин тэр чин айгүй гоё байгаад байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг миний юунтай таарч байгаа. Тухайн үе. Өстой бас өстой гоё өнцөг гарч ирлээ. Ямар гоё юм бэ? Баярлалаа. За тэгээд замлын тухайд бол тэгээд аваараа залгаж эхлээд ингэж ер нь хайцсан за хэцүү мэн гэж бодсон байж хагаад наашаа хэцүү бишийн сонсоод орж ирлээ. За тэгээд л орж ирээд эхний хэсэгт нэг за ростроор яваад харж ирэхдээ хичээлээ үздэг байсан байна. Хичээлээ үзэн. Тэгж байгаа дундуур нь хайсан. Дундуур нөө? Дундуур нэг хайсан. Дундуур хайсан. Бүр огт байсан. За бэж байгаа энэ нөгөө нэг тэр нь аргагүй л тэ нөгөө нэг уурхай амьдралтай харсан. Яг холбоотой. Тэгээд нэг гадагшаа татгшаа авахар болчиход хөөцөлдөх ажлууд аяйгүй их байгаад байдаг. Тэгсэн мэт фул тайм болгондоо шууд ашинд орж байгаа. Ашиг. Ер нь яг хизээс ашинд орсон гэж ярих юм бэ? Ер нь ойлгуулаач. Ер нь ингээд нэг битсэн байдаг шүү дээ өөрлөж юм. Амар гоё ажиллаа гэд. Тий. Гойчихсан тий. Амар олсныгоо л амар гойж үсэн шүү дээ. Тэрийг сайн хэлэхгүй. Амар олсныгоо амар гойжсан. Ерөнхийдөө бол айгүй гоё. Яг тоо сэлж болно өөрөө л энэ дээр. Ер нь ингэдэг байхгүй. 8 сарын өмнөөс яг одоо бас жилийн өмнөөс л юм. Ингээ нэг жижигхэн нас нээчихэж байгаа юм Африкт бас яаж зүгээр ах вэ тий. Яаж зүгээр аа. Ингээд дарах гээд байгаа шүү дээ. Тэгээд нэг $50 данс Матын брокер тэр нэгээд тэрийг ингээд өсгөл явуулсан байхгүй. Юу ч бодохгүй авахгүйгээр. Тэр нөх цалин хангалттай болохоор асуудалгүй болчиход байдаг бүх юм. Тэгээд ингээд өсгөөд яваад байдаг. Тэр нь 96,000 болгосон байхгүй. 96. Тэгчээд 100k гэсэн толгойд нэг хачин бодол орж нэг 100,000 болгочихвол их зүгээр ч юм шиг санагдаад. За тэгээд за окей үлдсэн ингээд татаад авчиг те. Татчаад нэг 4,000 үлдээ вэ. Одоо 4,000 тий асууд нэг хэсэг амраа гэдэг. Миний юм болоод байна гэдэг. Тэгс 4 алчдаг байхгүй. Ерөөсөө 2 цагийн дотор. Тэгэнгүүт нь даваад 8-аар сэргийдэлж. Тэгээд тэрийг нэг өдөртөө алтчих маргаашчлаа. Тэгээд давц сэргээсэр гоо тэгээд туссан. Одоо ингэж яриад байна шүү дээ. Өөрөө ч хэлснээр бол нэг 100,000 болгонгодтой тань руу бичиж гисэн 96-аас алдчихлаа гэсэн. Яг тийм болсон байхгүй. Тэгээд 4 сарын 12-наас те яг нөгөө нэг юм болж байгаа байхгүй. Хадгас сайдан 4 байгаад байдаг. Тэгээд хийчих гэхээр боломжтой юм шиг болгож юм санагдаад. За тэгэнгүүтээ шууд төлөөс ширж байгаа. За алдсан чад би ажиллаа игээд гараад угаасаа нөхөч нь асуудалгүй. Толгой тэрх бий байхад ер нь болно гэдэг. Тэгээ шууд хэлж байгаа байхгүй. Тэгээд ингээд нөхөлтөд нь явчихсан. Гэсэн үг. Ер нь бол амар том алдаагүй. Гэхдээ олсныгаа алдсан тэр чинь бол том юм шиг тийм ээ. Юм хийж байгаа байхгүй. Юм авчиж байгаа байхгүй. Юм авчиж байгаа байхгүй. Яг орцсон гэдэг шүү дээ. Уг нь бол угтаа бол $50 л алдчихад байдаг. Тий. Гэхдээ юм авцсан тий. Юм авчлаа байхгүй. Амар авт юм л. Тэгээд нэр алдсны дараах сэтгэл зүй. Тий ярина. Наад чи ярих уу тий. Одоо би сая юу асуулаа? Тий замлын тухайд окей ингэж явж байна. Одоо ингэж тодорхой болж ирж байна. Нөгөө чи хинбэ гэдэг тодорхой болж ирж байна. Замнал бол ер нь ингээд тодорхой хэдэн сарын өмнөөс ингээд түүх бол ер нь ингээд тодорхой болж ирж байгаа болоо гэж бодож байна. За тэгэхээр үндсэн арга барилын хувьд ер нь одоо ямар арга барилтай байгаад байна? Одоо тэгээ анхнаасаа за трендлайн key level энэ гэж явуулсан. Одоо бол яг ер нь ямар арга барил дээр тогтоод байна? Анхнаасаа Баатара брогийн аюу арга барил болвол ер нь угтаа бас л манай арга барил. Тий, TBM-с угшилтай шүү дээ. Угшилтай арга барил TBM байхгүй тий. Маш Баатар бол их ухаантай залуу.
Яг ингээд миний арга барилыг маш гоё товчлцсон. Та мундаг. Би бол тэгж товчлж чадхааргүй байсан юм билээ харахад бол. Тэртээ үнэхээр мундаг одоо юу илүү боловсронгуй болгосон гэдэг нь юу биш л те. Дүрмийг өөрчилсөн гэсэн үг биш. Зүгээр ингээд зургийн те тоог нь ингээд цаад утгаараа эн чинь энэ тэр чин тэр гэдэг ингээд болгоцсон. Баатраас чинь яг одоо л манай ментор шүү дээ. Яг миний ментор байхгүй юу? Тэгээд цаа чи үнэнгээ ярьсан нөгөө ягаад энэ арга барилыг илүү ингээд сайжруулах гэх юм уу те апдейт хийгээд илүү амархан болгосон бэ гэдэг юм. Хэлсэн үү? Мэдгүй надад их нэртэй зориулж гаргасан юм байлаа шүү дээ бороо. Нэрээ тий тэгсэн. Тэгээд тэр надад таарчихгүй да. Тэгээд би YouTube-ээс MRM-ийн Discord руу ороод тэгсэн чи Баатрыг хичээл байх. Тэрийг үзэхгүй. Тэр нөгөө momentum ойлгоогүй. TBM дээр ч би хамгийн муу сурагч momentum гэдэг толгой эргээ дуусчихсан. Яг ингээ 360 ирэх гээдсэн байхгүй. Уг нь бол их амархан юм дээр ингээ бодолцож байгаа. Тийм. За тэгээд Баатрыг гэсэн momentum шин. За окей. Энд чинь миний арга байна гэд тэрийг авч байгаа. Гэхдээ бас өөр юм шүүлэх гэж бас нэлээд болж байгаа шүү дээ тэр чинь тий. Баатрагийн нүдээр ямар харж байгаас Баатрагийн тархиар ямар бодож байгаа. Баатрагийн мэдрэмжийг би мэдэрч чадахгүй шүү дээ. Тэгэд өөрийнхөө болгоод ихсэн болсон. Тэгээд trading-ийн нөгөө нэг 100,000 DM аккаунт. Гэт орч үзэж байгаа. Нэг сарын хугацаанд юм да. 100,000 аккаунтыг 54 тэрбум болгосон уу. Тэгээ ямар ч гэсэн өөрийнхөө болгож чадсан гэд 54 тэрбум над өөрөө improvement болоод заас ингэж явах юм. Тэгэд өөрийнхөө болгож байгаа байхгүй ерөнхийдөө. Тэр л өчнөө олон зөндөө нэмсэн байгаа юм. За тэгэхээр одоо үндсэн одоо ингэж өөрөч арга барил юу ийдэг вэ? Яг үндсэн арга барил бол за юу вэ ч тэ. TBM номер 1 TBM хоёрт нь volume. Одоо fixed range volume profile гэдэг байна шүү дээ. Volume profile. Тэр volume profile-ыг сүүлийн бараг сар гаруй хугацаанд нэлээд судалж гин, хүмүүсээс асууж гин. Тэгэд хүмүүс ч надад зөндөө заавар зөвлөгөө өгч байгаа. Тэгэд өөрийнхөө болох гэдэг хичээгээл явж байна. Яг цааталт нь юу болж байгаа вэ те volume profile. Тийм ер нь бол ингээд ажиглаад ах нэ гэж сүүлийн үед улмал илүү тодорхой болоод байна. Анх бол дан TBM-ээр явдгүйс бол хүмүүс одоо ингээд TBM чи бусдаар барилдах хослогтой хамгийн бест юм байна гэж юусэн. Янз бүрийн тослоо л яваад. Volume profile-ыг одоо TBM-тэй ослуулж байна. Одоо Баатра концепт гэх юм. Тэгээд ингээд бас хүчний юмнууд холилдсон байгаа. Тэгэхээр өөрөө ч юм бол ашигт ороход маш чухал үр гүйцэтгэсэн хүмүүсийн нэг нь TBM-с гадна Баатра бро тий. Гэж ойлгож болох зүг. Баатраг би бороо гэхгүй Баатраг би ментор. За окей. Баатраад өртөө явж байгааг мэдж байгаа шүү хүлээж байгаарай. За окей ийм байна. Тэгэхээр арга барилын тухайд бол хайлт ойлгосон байх гэж бодож байна. Хэрвээ хоёулын цаг алдах юм бол арга барилын тухайд илүү жоохон наривчлж ярина. Гэхдээ бүр амар нарийн ярих үгүй гэдэг бас өөрөө л мэдэхгүй те. Тэгээ манай хүн чинь бас өөрөнгө гэсэн Discord суугаа нээсэн те. Тэр тухай хэлэх үү? Линк би доор тавих уу? Энэ доор тавих уу? Болж шүү дээ. За окей болж л байна. Free те ямар нэг үн төлбөр байхгүй. Lucas Free Traders гэдэг байна. Зорилго нь бол зорилго нь айгүй ингээ. Юм point ч юм те. Зорилго нь айгүй ингээ. Шинээр орж ирж байгаа залуучууд учраа мэдхгүй, алей мэдхгүй орж ирдэг. Тэгээ нэг $100 хэр малцтай. Эсвэл $200. За мөнгөтэй алей хөвтөж $1000 ч. Тэгээ нааш орж ирээд нэг алдаж үтсэн, олж үтсэн. Тэгээд ашигтаа ороод явж байгаа хүмүүс тэнцэж ингээд лайв трейд хийгээл яваад байгаа. Тэгээд тэнцэж айгүй олон нөгөө про трейдерүүд бас сууж байгаа, давхар лайв трейд хийж байгаа. Тэнцэнэс нөгөө нэг шинээр орж ирсэн бороонот ч юм уу эсвэл алдаж явж байгаа. Өөрөөсөө энэ надад таарах юм байна. Энэ болох юм байна. Сонголтуудаа ягаад тэр хүнтэйг ингээд харьцсан явдаг. Нэг тиймэрхүү community байгуулъя гэж бодсон. Тэгээд ерөнхийдөө бол зорилготой хүрч одоо бол прогресс ингээд онгой ингээд явж байгаа. Ер нь ихтэй. Тэгээд тэнцэнэс бүх юм фри байдаг болохоор. Гэхдээ ганц л фри биш юм аа. Тэр нь TB. Тэр бол ноцтой хэвээрэл байх хэрэгтэй. Тэгээд би үн төлбөртэй байлгаж байгаа цагт одоо ноцтой байхаас өөр аргагүй л тий. Тий, Discord-ийн онцлог бол би тэгж ойлгосон. Ер нь 24/7 баг. 24/7 тий. Битүү ингээд лайв хийгээл сууж явах юм байлээ тий. За окей. Тэгэхээр энэ доор линкийг тавьж орохыг хүсч ивэл welcome биз дээ тий. Welcome. За.
За тийм байна. За тэгвэл дараагийн асуулт. За энэ баг саяын тэрүүгээр тодорхойлох бах та. Цөхрөлд орж байсан уу? Эсвэл бүх зүйл өөрөө ч харцсангуу гайгүй явсаар өдийг хүрсэн үү? Яг арилжааны хувьд шүү дээ. Арилжааны, яг арилжааны. Одоо энэ дээр бүгд арилжааны. Цөхрөлд орж исэн тэр нэг юу бэ? Нөө юм авцсан гэдэг. Авахта цөхрөлд орсон. Тэр авахта цөхрөлд орсон. 2 хоног хоол идээгүй. Суугаагүй. Тэгээ нэг 2 харцаг тамхи татсан баг. Тэгээд яах вэ нөө 80-аад оныхын чинь ээж та 88 оных. Тэгээ 88 оных чинь жоох эвгүй өсчихсэн. Эвгүй ч гэсэн нэг жоох чанга өсчихсэн. Юм алчингууд алцааргаа болчих гэдэг. Нэг хэлдэж штэ ах. Яг тэр нэгээ суудсан. Тэгээд 2-3 хоног дээр босч байгаа. За алцааргаа л болох юм байна. Ээ өөртөө тэгж хэлээл босчихсон. Ер нь тэгээд айгүй урдан ундаг. Тэнгүүт босохтой айгүй урдан босч ирдэг. Босч ирэхдээ тэгтээ 2 дахь хийлээ босч ирдэг. Магадгүй 3 дахь. Нэмэгтэй л байх шүү дээ. Тэг яг ер нь бол маш хэцүү байсан. Одоо ер нь бол шантарч исэн. Ер нь 2 хоногтой ер нь за бараг болдог ч юм уу гэжсэн. Болдог ч юм бэлүү. Би юун дээр алдчихвал гэж бодож. Би яагаад ингэж алдтаад юм бол би юун дээр болохгүй юм бол би яатсан юм бол. Түүнээс бол би өөрөө трейд хийх хүн биш юм болов. Яггүй бол би зүгээр хүн мөнгөний өгөөд зүгээр ингэж трейд хэлгээд ашгаа байж ах юм болов. гэж бодож байгаа. Тэгээд ингээл бодол ингээл хөрөөлөх. Тэгж байгаа л 3 дахь хоногийнхаа өглөө нь босоод тийм байхгүй. Одоо чи өөрөө л алдсан юм чи аргаараа л бол. Алдсан аргаараа болно шүү дээ бороо. Ямар сайн чартаа нэг эргүүлээд харчаач те гэж хэлэх гээд байгаа. Тийм шүү дээ. Эргүүл тавиал ороход тэгэл ашиг. Ер нь бол тийм байгаа. Тэгээд юу тэгэхээр одоо гинтл шийдсэн гэсэн үг юм уу? Одоо за ер нь заах тийм ээ алцаар зөвхөн орсон уу урдан босч ирсэн. 2 хоног тэгэл боллоо. Тэр нөгөө нэг тэмэт айгу урдан босоод ирсэн л гэсэн. Одоо ингээл яг би бас ингээл айгу зөвхөрчлээс л та. Гэхдээ ингээд нэг доор ихээр биш. Тэгээ богино хугацаанд ихээр биш. Нэг доор ихээр биш. Урттай бадаад үзэхээр бүр нэг чадахгүй сууг бачка чим шиг тий. Тэгээд ерөөсөө болдог ч юм би одоо ууг нь миний хамгийн их хүсэж байгаа зүйл энэ байгаад идэг. Яагаад би энийг хийх ирэхгүй гэж чадахгүй гэж би ирэхгүй юм болоо ийм зүйл хүртэх ирэхгүй юм болоо гэж их боддог байсан. Тэгэл одоо би жишээлбэл нөгөө ментлайн хийгээл босч ирж байгаа байхгүй. Гэтэл өөрөө ч хувьд болохоор гинт чим шиг л одоо сонсогдоод байна л та. Маргааш өглөө гинт босчихсон чим шиг. Тэр нөгөө 2 хоног 3 дахь хоног дээр заас босоос. За гэж ямар нэгэн шалтгаагүйгээр тий. За зүгээр алцаараа ерөөсөө өөртөө тэгжлээ босоод ирж байгаа. Тий ер нь би өөрөө шаажаад байгаа тийм. Ер нь ийм шийдэмгий юмыг төвхтэй байдалд оруулахыг хүсдэг. Тэ? Тас гэж явчих гадах шүү одоо. Тэгээд тэр нь их оновчтой байх талдаа. Тэр шийдвэрний оновчтой байх талдаа харагддаг шүү. За окей. Тэгвэл ингэжээ зөвхөрлөгийн хувьд бол юм байж. За. Тэгвэл ийм хүн байснаас одоо өнөөдөр яг ямар байснаас яаж өөрчлөгдөд энэ ашигт хүрсэн бэ гэдээ одоо хоёулаа олъё. За түрүүч ярьсан шиг тийм мэдэрч шийдвэр гаргадаг энэ дөрвөөртэй ийм хүн байжээ. Гадаад тогтоо бол $50 цэнгэлээ тэрнээс хойш ашигт орсон юм байна. Тэ ерөнхийдөө бол зүгээр ингээл битүү ашигтааж явсан. Алдагдал гэж байхгүй. Зүгээр л ингээл дандаа л ашигтааж яваад байгаа тийм. Хитрхээ өндөрт хөөрсөн байна тийм. Тэгээд тэр үеийн чи бол ашигтай харилцаж мөн байсан уу? Мөнгө. Одоо л тийм шилэхгүй тийм. Тэр зүгээр ингээл пивод сууж байгаа л нэлээд согтуу байгаа шүү дээ. Одоо би та нарт мөнгө хэрхэн хийж үзүүлгээ нөгөө хэдэл өнгөрч байгаа байхгүй та. Тэгэл нөгөө нэг утсаа бүр ингээд том дэлгэцсэн дэр ингээд дараа сууж идэв. За олчлаа гээл хаагаал. Тэр чинь амар утгагүй шүү дээ. Би хинд өөрийгөө яах гэж батлаа. Тийм харин хүнд батлах гэдэг чинь ингээд заргүй төгсшүүл юм ээ л дээ. Тэгээ нөгөө ингээд мөнгө аваа надаас те би өгч нөө маргааш болчихсон юм шүү дээ. Үгүй юм тэн хүн байсан. Гэхдээ тэр үедээ бол өөрийгөө ашигт орсон гэж бодсон те. Тийм. Гэхдээ тэр үед өөрийгөө ашигт орсон гэж орохын тулд тэр үеийн ашигтай арилжаач лука байхын тулд юу өөрчилсөн тэгвэл тэр үедээ ямар нэг өөрчилсөн. Нэг өөрчлөлтсөн байгаа. Хичээсэн арга барилаа. Тэр үеийн ашигтай байсан үе ярих мэдрэмж ярих гэдэг нь те. Тийм. Одоо тэрнээс өмнө алдагдaltaй байсан шүү дээ.
Тийм. Тэгж жагаад Асар жижиг гэн л дээ бид нар. тий асар жижиг алдагдaltaй. Тэгтэл алдагдaltaй Тийм. тэгж жагаад гинт тэр ашигыг хийж эхлэхэд өөрөө ямар нэг өөрчлөлтөнд орсон болол хийж байгаа шүү дээ. Тий тэр өөрчлөлт яг юу байсан юм? Өөртөө итгэх ихтгэлтэй Маш болсон байсан. маш Бүр ихтгэлтэй арай дэндүү ихтгэлтэй болсон байсан. Яагаад вэ гэхээр тэгжээ чинь аюу олон өдөрч ажиллаж байгаа байхгүй. Тэднээс нь нөгөө нэг давхар ихтгэл нэмж өгöd идэг. Ингээл Индонез, Филиппин, Бутан, Америк гэл тэ. Өдөртөж ажиллан зөвлөгөө өгөн даа явцдаг. Би л нэг мондог байгаа юм шиг. Тэгэнгүүт нь арилжаажсан дагаад мондог байгаа юм санагдаад дарсан болгоно нь яваад байдаг. Өөртөө ингээд итгэл нэмэгдээл байгаа байхгүй амар тулцсан. Техник үед ямар байсан? Тэр үед нөр фэб татж байгаа л шүү дээ. Өрөөсөө бодохгүй дарж байгаа хэрэг. Ирсэнд бол дарна. Ямар ч тийм кей левел юм. Өдөржингөө компьютераар сууж чадахгүй шүү дээ тухайн үед чинь. Ингээл өдөржингөө машинтай явна. Байна утсан дээрээс нэг ганц нэг юм зурчин. За тэгэл дарж байгаа. За окей. Ерөөс маш энгийн хүн шүү нэрээ. Тэгээд өөрөөс дараал ингээд яваад. Тэгээд одоо за тэгээ ингэчээ. Одоо би нөгөө хайж болох гол юм л да. Эсвэл өөрөө мэдж байгаа юу? Одоо юу юуг би энэ дээр л алдаад исэн юм байна. Тэгээд одоо би энийгээ зассан чинь ингээд ашигт орсон юм байна. Юу? Миний энэ л болтгүй ээж. Эмх самбараатай зэгцгүү гэдсэн шүү дээ. За. Тий. Би тийм хүн байхгүй. Эмх зэгцгүй хүн. Ямар ч эмх зэгс байхгүй. Зүгээр надад эмх зэгстэй байдал нь шал цэвэрхэн байна. Гэрээс гоё өрнө өөрсдөж байна. Бус нь бол хамаагүй. Яг би хөл нөцгөө явдаг нэгдүгээр. Хоёрдугаар гоё өнөртэй байх юм бол тэр хоог навш шөрөөсөө даа нэрэ хамаагүй байдаг байхгүй. Тэгээд юм бат. Тэгсэн чинь миний дотор бас бодлоос тийм зэгцгүй байдаг байхгүй. Тэгэнгүүт энийг зэгшлэхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр дөрөнтэй болох хэрэгтэй юм. Одоо өдөрт 10 арилж гэдэг дөрөнтэй болсон чинь зэгсэн дараа чиж байгаа. Би 10 арилжаараа хайрлаад эхэлсэн баг. Ястай гоё. Ястай гоё. 10-аа арилж байна. Гэтэ 10 шин том тоол юм байлээ л дээ зарим хүмүүсийн хувьд бол. Над бол жижигхэн өдөрт 200-300 арилж нээжсэн байхгүй. Тэгэд 10 арилжаанд хайртай болцсон. Нэг арилжаа амар үнэтэй. Стоп лоосон ч хамаагүй ТП явах нь хамаагүй байхгүй. Мөн гол нь тэрийг маш зөв дарах хэрэгтэй, тэрийг хайрлж дарах хэрэгтэй. Nice. Яг гоё. Би юу хайж болох шаардлага алга. Чи өөрөө мэдж байгаа юм байна. Ястай гоё. Би ч бас энэ хайж болох гэж бас их зовноо. Хүмүүсийг ингээд ухаал яриаг нь ухаал сонсох гол хайж болох гэж их зовдөг байсан. Тэгсэн яг гоё. Одоо ингээд энэ зан чанаруудаас харахад бол тэ экстраверт, холерик хүн. Экстраверт, холерик хүн мэдэрч шийдвэр гаргаж ийн гэдэг бол угсаал ялч эмх зэгцгүй, шал эмх зэгцгүй хүн байсан юм байна. Угаасаа. Нарийн юм хайгаад шаардлага дараа л байдаг тийм. Гэтэл энэ эмх зэгцэн дээр л ажиллах нь чухал юм байна. Одоо яг энэ чухал байхгүй. Хин нэг яг өөрсч хүн чи үзэж сууж байгаа харах ашигт ороогүй байдаг. Энэ хүн окей. Тэгвэл би ихнээ эмх зэгцгүй ч гэсэн арилжааны хувьд жоохон ч гэсэн зэгцэнд нь оруулах хэрэгтэй байна. Миний хувьд өөрийнхөө арилжааны оролтыг нэг оролт бүрийг үнцэнтэй болох хэрэгтэй байна. Ингээд үзье би. Магадгүй тэрхүү амжилтанд хүрчих чинь. Ер нь бол оролтуудаа хайрлаараа чамд хичнээн бага хэмжээний $1 байсан ч гэсэн хамаагүй байхгүй юу? Тэрийг 30 центээр л өсгөх хэрэгтэй. Гэхдээ чи чамд ганцхан оролтлыг ирэх байгаа бол тэрийг аль болох хамгийн сайнаар ашиглах, хамгийн тажигуугаар ашиглаарай л гэж л. Өстой гоё юу хайрлаа. Оролтоо хайрлаа. За. Магадгүй бас ингэж боддог байхгүй. За яг одоо нөгөө нэг Gen Z бол мэдгүй би өөрөө Gen Z биш болох. Би Gen Z шүү дээ. 70-80-аад оныхантай 90-аад оны эхнийхэн ч юм уу те. Эднээсээ хажууд нэг мундаг багш заяа арилжаа бүр амар хийдэг мундаг багш. Гэхдээ хатуу. Зүгээр зодох юм бол мангар орд арилжаасан байна ш. Укасагтаа за чамд 4 боломж байна бороо. Чи нэг алдаж болно 3 дээр нь олох хэвчээ. За би чамд бүх арга барилаа заасан яг одоо арилж. Буруу их мал алаа шүү. Буруу их юм бол зүгээр шууд укасагт зүгээр байхгүй болох нь гэж бодсон. За укасаг гэж юу вэ? Нэг ийм төмөр юм байгаа штэ. Төмөр ч нэг янз моцот юм байдаг байхгүй тий. Ястаа мэдгүй байна. Тэгэх юм бол 70 80 90-ад оных хэвээр мангар ордоос хорох баха. Нэрээ. Айгу ордоос орно шүү тий. Зодолоос орсон нөхдөд чи тий. Гэж бодод тий. Тэгээд чиний хажууд ч нэг тийм багш байгаа шүү. Тэгээд
Бүр болохгүй л тэгэл бодоод очил та. Миний гар жоохон зөөлтөд байна. Хажуу чи нэг багш байгаа шүү. Шууд тусдаг багш байгаа шүү. Чам нэг алах боломжтой, 3 олох боломжтой. Тэгээ чам 4 оролт байгаа. Давай. Энэс илүү чамд боломж байхгүй гэх юм бол хүн шал ондоо болох бах гэж бодоод өөртөө нөгөө нөхцөл асуулт тавьдаг шиг нөхцөл тулгачвал бүр болохгүй байгаа бол тий. За. Тийм л байна. Тийм л байна гэсэн. Тий. За. За энэ өстой миний надаас амар амарлж байна. Ийм төвөгтэй ч байх уу? Олоход их цаг зарцуулдаг, их боддог юмыг маа сайхан шууд илээд өглөө. Баярлалаа, Лука. Манай Лука ч их гоё гай шүү. Би бас тэгж боддог. За дараагийн асуулт. Тэгвэл TBM арга барилын тухай ер нь сэтгэл өөрөө чинь сэтгэл давуу тал, сул тал нь TBM-ийн давуу тал, сул тал тий. Өөрөө чинь сэтгэл тий. Тэр тухай нэг жоохон дэлгэрүүлээд яриул. Эхлээд шууд танилцсанаас хол шүү дээ. Ямар гоё юм бэ л гэж бодсон. Оо, perfect. Ерөөсөө энэчээс ингээл ашиг ямар амарх юм бэ л заавал очихцэг гэдэг шүү дээ. Оо, энэчээсээ би орчин. Тэр зэгийг хайж үзэх. Тэгсэн чинь би өөрөө чаддаг. Гэтэ ямар ч байсан мундаг, гоё явдаг, явуулж чаддаг хүн. Болоод байгааг нь хараад байгаа ингээд improvement нь байнга ингээд ороод ирээ. За явууллаа штэ. Айгуу гоё perfect мэдрэмж төрсөн. За мэдрэмж нь одоо хүртэл тэгж бодож явдаг. Би өөрөө чадаагүй. Гэхдээ нөгөө моментум гэдэг юм дээр би чаддаг. Тэгээд нэг давуу тал, сул тал гэх юм уу? Тэр нөгөө моментум нь миний хувьд бол ерөөс яваагүй маа. Олоход айгүй хэцүү. Хаанаас нь явах гэдэг нь мэддэхгүй. Perfect. Миний хувьд бол сэтгэл бол perfect байсан. Миний хувьд бол моментум олоход type биш байгаад шүү дээ. Өөрөө ч type төрөл биш байгаад. Эсвэл эсвэл ч одоо үгүй шүү дээ. Хэлжүүлээ шүү дээ. Эсвэл би нөгөө тухайн үед нөгөө нэг амар их ажил ихтэй байсан болох. Харин яг тийм байх. Бараагүй байх гэж бодлоо. Ингээд нөгөө нэг яг ингээд ухаж чадахгүй. Жишээл ингээд компьютер дээр ингээд суугаад хийж итэл энэчнээс нэг хорч нислэгийн тэгчлээ тэнчэний хөвдсөн даргаач хүлээ авъя гэж. Ер нь бол өөрөө айгүй орон гарan байсан шүү тэр үед. Яг тэр үед л яг гоё суусан бол яг болохоор байсан санагдсан надаа. Гэхдээ одоо энэ Лукад ямар орон гарan байна л гэж би бодсон. Айгүй орон гарan. Нэг мэд сурцсан юм шиг, хичээлээр сурцсан юм шиг байжсэн дараа сонсоогүй юм шиг юм яриад байгаа байхгүй. Тэгээ яваад хараас тэгж тиймс нөлөөсөн байж магадгүй. Ямар ч тач нэг тийм хүн болсон. Тэгэхээр сэтгэлийн хувьд бол зүгээр нэг л үг юм байна те. Perfect. За окей. Давуу тал нь юу гэж бодож ирсэн юм? Давуу тал нь нөгөө нэг заавалх одоо зүгээр шууд юу гэрэл практикээр хэлсэн. Нэгэн цэгийг очиж авах хэрэгтэй. Нөгөө нэг 100%. Тэр давуу тал тий. 100%. Тэр давуу тал тий. Хэрвээ чи алдаж болно, алдаал ингээл баах хэсэл авчвал тэн дээр л нөхцөлтэй. Тийм шүү дээ. Тэгээ боллоо тий. Тренд эргэлтээ. Нөгөө эсвэл бол чи хоншорт болоод ашгаа хийж болно шүү дээ. Тийм. За хэрвээ санаж байгаа бол манайхан подкастын өмнөх дугаарууд дээр ярьсанчлан яг хуу маркетед бол 100% гэж юм байдаггүй гэж ярьдаг. Гэхдээ бидний арга барилт бол байгаад идэг. Хэрвээ бидний зурсан Fibonacci трендийн эргэлт хөдөлгөөн гэдэг ийм тусдаа ийм хөдөлгөөн үүсэх юм бол тэр хөдөлгөөн манай Fibo-гийн нэгэн цэг рүү заавал хүрнэ тийм ээ. Заавал хүрнэ. Хэрвээ Fibo-го зөв зурсан л бол шүү дээ тийм учраас яг тэрийг ярьж явах шиг байна. Тэгээ энэ бол маш тандаа хот л тийм. Хэрвээ чи үнэхээр Fibo-го ашиглаж импульс хөдөлгөөнийг байрж авч чадахгүй байгаа юм бол ямар нэгэн тренд ирэхийг хүлээж ихтэй тэрийг л бариад авчих тийм. Жижигхэн батны хөдөлгөөнийг жоохон өндөрлөлтөөр бариад авчих гэдэг ч юм уу. Энэ бол тэгээд болчих. Тэгээд тэр маань бол цаг шилжилттэй бол их гоё юм л дээ шүү дээ. Тэр нь тэгээд нөгөө миний юутай тагтаа дараад үг. Тэгээд их сонио. Fibo-го тэгж олигтой сурахгүй байгаад исэн хэрнээ цаг шилжилтээр айгүй мундаг ашиг хийж исэн шүү. Харсан. Гоё. Тэ. Ер нь бол тэгээд нэг шивх маркеттай. Яагаад ч чинь. Бусад арга барилуудыг сурж ийн гэж юу сурж ийн одоо? Volume-тай хослуулж ийн. Fixed range volume. Fixed range volume. Ерөнхийдөө бол нөгөө нэг auction market theory буюу AMT тий. Одоо нөгөө эрэлт нийлүүлэлттэй хуулиар шийдэгдэж байгаа шүү дээ. Бүх зах зээл. Тэрийг ерөнхийдөө судалж ийн, сурж ийн. Бас нэг ментортай болоод авсан AMT дээр тий. Тэр маань ингээ өдөр болгон өгүүлж ийн. Хяналтанд нь орчихсан байна одоо тий. Түүнээсэр бодвол тэгшхэн мэдгүй.
нэг хаяа нэг зурх гэж үзнэ. Тэгээ бас хаалгасан байна да сурна шүү дээ. Ааха. Заримдаа тэр тэгшмээ зурчин те. Гэтэ ихэвчлэн жижиг сайтар зурдаг. Гэтэ ер нь бол арилжаачныг нөлөөгүй өдр шүү дээ тий. Тэгшим нэг конфирмашн авах тал хаяа нэг зурдаг. Нөгөө сэтгэл санаагаа гоё болох гэдэг шүү дээ. илүү баталгаа авах гал тий. SMC энтер бүр таг тий. За тэгэл ер нь босод ажиллаж чадахгүй юм байна. Ажилдаг баг. Гэтэ ажиллаж чадахгүй би бол тий. Харин ажиллаж чадахгүй биш ажиллаж чадахгүй. Тэгээд тэр хэдийг ер нь бол нөгөө нэг саяхан ярьсан юмнуудаа нийлүүлж ашигладаг бусдын бол ер нь баг мэдгүй шахуул гэсэн үг шүү дээ. Тийм ба тий. Арга барилын хувьд. За окей. За сургуульд авснаас хойш гэж ярихаар энэ бас судлаа алчаад байна. Ягаад гэх юм бол сургуульд авахаас өмнө бол баг хийдгүй шахуу гэж хэлгээд болохоор байсан. Тийм бүр хаа нэг орж нэг ганц нэг. Энэ асуудал чинь болохоор нөгөө юу байхгүй юу? Хийгээд болохгүй байгаад байдаг байсан. Сургууль авснаас хойш ийм өөрчлөгдсөн гэж яриулах гэдэг. Гэтэл өөрөө чинь бол угаасаа баг хийхгүй зүгээр сургууль аваад хийж гэсэн болохоор энэ асуулт явах боломжгүй болчиход байна тий. За бодлоо нэг жилд нэг ганц дарддаг байсан. Харин тий. Азаас болов. Тэгэл устгаа ичдэг шууд аппликейшн гоё байна тий. Ааха. Устгаа ичдэг. Оо болов яшиг мөнгө алчлаа. Бөөлийн нэг багш тий. Ааха. Аав шиг мөнгө хинчиж байх уу гэж бодоод байгаа шүү дээ. Аа. За тэгэхээр энийг нөгөө нэг юу гэж бодъё? Авснаас өмнө юм байсан дараа нь ингэж өөрчлөгдсөн биш. Ер нь одоо арилжаа хийж явах үед чинь график хаашаач явж магадгүй гэсэн юм айдас байдгүй одоо. Байсан. Байдаг байсан. Аа. Тэгээд нэг манай Discord-д нэг Jupiter Jupiter боё те. Нэг залуу орж ирээд бас нэг хаяа нэг өөрийнх нь олсон, алдчихсан одоо ингээ хэрхэн амжилтанд төрсөн сэтгэл зүйн талаар баян харьдаг байхгүй. Тэр нь юу яач? Хүлээлт болчих. Дээшээ явна. Угаасаа л дээшээ доош явна ойлгомжтой. Гэхдээ хаанш бол өөрөө баланс явахыг эрмэлздэг. Гэхдээ дээшээ доош явдаг. Дараа чи баланс руугаа л очиж. Дараа чи балансыг нь хүлээж байгаа л тэн дээрээс нь нэвтрэлээр л орчих. Хүлээлтгүй л болчихгүй да. Хүлээлт гэдэг юм чинь өөрт айгуу зөөртөл болгочтой юм байл л. Тэгээ заавал тэрэн дээр хүрнэ. 61.8 дээрс заавал орно. Тэр хүлээлттэй байхгүй болгочихлаар болчдөг юм байлээ шүү гэж миний хувьд бол ажилласан. Аха. Хүлээлт гэдэг юм. Аха. Энэ нөө юу асуудаг вэ гэхээр одоо ингэж л юм л та. Одоо би зөвхөн хувьдаа л тэгэж бодож энэ асуудлыг бичсэн л дээ. Өмнө нь бол би ингээд орчингуудаа стоплас хааж тавих юм. Энд тавьчихаар цогчоод явчих ч юм уу. Тий. Мэдгүй ч юм уу. Одоо бол би заа нэг иймэрхүү юм хийндээ. Ингэж бараг хөдлөхгүй дээ. Ингээд боддог байхгүй. Тэгэхээр одоо DBM-ээс сурснаар тэгэж боддог болох байх гэж би боддгийн. Тэгээд тэрийг асуудаг байхгүй. Зөв. За зөвхөн энэ хүлээлт гэдэг юм байхгүй болсон шүү дээ тий. За одоо ингээд шууд enter рүү орё тий. Тий. Enter рүү орно. За enter рүү орно. Batraгийн Fibo, за TBM-ийн Fibo. Тэгээд ингээд том стоплос тавигдах гэдэг байхгүй. Заримдаа. Тэгээд ингээд scalp хийж хаад алд нь олон зөндөө шүү дээ. Тэгэнгүүтээ би нөгөө TP олох ашигтай биш. Эсвэл хэрхэн нэмгэн болгох вэ гэдэг дээр л ажилласан байхгүй. Тэр нэг volume profile-тайгаа ослуулчихж байгаа. Манай Discord-д нэг жүүгээд нэг залуу байгаа. Хэрхэн нарийн оролт хийдэг вэ гэдэг залуу байхгүй. Тийм залуу байна. Тэгээд зөндөө ажиллаж агаад гоё болгосон. Одоо тэгээд stop loss маань ер нь бол нэмгэн байгаа. Өшөө нэмэглэх боломжтой юм шиг санагдаад байгаа. Одоогийн өөрийнхөө энэ арга барилыг боловсронгуй болсон гэж болоогүй. Тэгээ одоо нөгөө нэг сурах хэвээр юм. Дахиад нэг. Нөгөө нэг AMT гэдэг байна шүү дээ. AMT-гээ дахиад нэг жоохон лавшруулчих юм бол за тэгээд ер нь бол нэлээд дөгчих юм болоо да гэж бодоод байна. Гэхдээ чи дөгчлөөдөө болчлоо да гэсэн үед унцдаг юм байлаа. Яг үнэ. Тэгээ тэрийгээ санаж авч яхад юмгүй те. Арилжаачд бол одоо баян суралцж суралцсан гэж хүмүүс яриад байдаг байсан. Би тэрийг ойлгодог байсан. Одоо юу гэсэн юм бэ? Сураад ингээд юугаа олцоод ашиг их өөрийнхөө хөлбөрийг олцоод тэр хөлбөрөөр ашиг хийгээд дээдэг юм уу? Гэж би бодоодсон. Миний бодлоор одоо суралцах тэр нь одоо үнэн санагддаг. Тэр нь гэхдээ яг юу нь үнэн санагддаг вэ гэхээр өөрийгөө л суралцаад авах юм байна. Ядаж аргаа олчих юм бол аргаа олцоод за болчлоо гэж бодчих юм бол
өөрийгөө суралцаа болоод алдчих тийм байна. Мм. Тэгэхээр болцсон одоо болчихж байгаа юм бол би өөрийгөө тасралтгүй суралцах хэрэгтэй байх шүү гэдгийг л ойлгоцсон яваад. Би Өөр өөртөө л ажиллаад. Өөр өөртөө л ажиллаад. Өөр өөртөө л ажиллаж байгаа юм л ер та. нь намайг би л алдаг тий. Тэгээ за болчлоо даа гэж хэлсэн үед л. Жиг тэрэн дээр гэж байгаа юм да. Яг үнэн тий. Амьдралын бүлбак орж ирж. За окей. За хэр фам орж ийн? FOMO гэдэг чи одоо яг Fear of missing out гэсэн үг шүү дээ. за Одоо ингээд яг ингээд сууж итэл ингээд чарт 1000 бие бүсчлээ. за Мөч штэ энэ өдрийг барьж авах байсан штэ. Ингээд дахиад баяд харч. Тэр оройд FOMO байхгүйсэн. Автофон. Одоо бүр ямар ч FOMO байсан. Ягаад ямар ч Хизээс FOMO болсон бэ гэхээр дөрөвтэй болсноос. дөрөвтэй болсон шүү. Дөрөвсөр фам орж исэн. Энэ Энэ байж чадахгүй. тэгээ араас нь шууд дагаад орчдөг. Тийм. Нөгөөх нь миллисекундээр хэмжигдэж байгаа энтри угаасаа нээж чадахгүй шүү дээ. Миллисекундээр л ингэ авчих шүү дээ. Араас нь дагаж орох чинь тэнэг хэрэг пулбэкийг хүлээхээр төвчээр хөрөхгүй байгаад байдаг. Тэр 10 арилжаанд хайртай болсон болохоор оройд дээрээс нь зүгээр пулбэкийн л жижигхэн бариад авчтай бодлоо. Тэгэнгүүт нь энэ дээрээс нь бустерын дахиад суучаа. Ингээл хүлээдэг болчих жоохоо байхгүй. Хайрлаад ирэхээр Vantage Mobile App. Таны санхүүгийн ухаалаг туслах. Дансны үлдэгдэл, арилжааны түүх, графикууд, мэдээлэл зэрэг бүх хэрэгтэй мэдээлэл нэг дор. Олон төрлийн төлбөрийн хэрэгсэл. Банкны шилжүүлэг, карт, крипто, e-wallet дэмждэг. Бодит цагийн график, дүн шинжилгээ ашиглан үн ханшийн хөдөлгөөнийг шууд хянаж. Урдан хэрэглэхэд хялбар интерфейс. Цаг үеийн онцлог үйл явдал, үн ханшийн огцом өөрчлөлт, арилжааны сануулгуудыг цаг алдалгүй хүлээн авна. Vantage-с санал болгож буй онцгой урамшуулал, кэшбэк, арилжааны бонусуудыг төрүүлж мэдэх боломжтой. 24/7 support. Танд асуудал тулгарвал шуурхай туслах мэрэгжлийн Монгол ажилчтай. Vantage Mobile App. Хөрөнгө ухаалаг удирдах, арилжааны шийдвэр гаргахад танд туслах хамгийн найдвартай хүчирхэг платформ. Одоо ер нь TBM-ийн зүгээс нөлөөлсөн нөлөөлөлтэй. Одоо хамгийн том өөрчлөлт. Заавал том гэж хэлэх албагүй. Зүгээр одоо юу гэж хэлж болно шүү дээ. Зүгээр одоо санаанд ч орж байгаа ч юм уу те. Ер нь бол энд л их баярлж юм дээ. Ийм зүйл өөрчилсөн. Би ийм үр дүн гаргасан гэдэг. Яг нь бол хамгийн их баярлж байгаа юм гэх юм бол одоо Discord-д TBM Discord-д ороод ерөнхийдөө нэг одоо трейдерч миний мөрөөдөл ажиллах байхгүй. Тэр мөрөөдлийг эхлүүлсэн юм байна. Тэгээ энэ л хамгийн их баярлж байна. Би хизээ зориглох байсан. Хизээ хийж эхлэх байсан. Ямар ч юм тодорхой юм байхгүй байхгүй. Тийм дейтинг тайминг юм байхгүй. Тэгээд за нэгэнт эхэлсэн. Одоо ингээд ерөнхийдөө мөрөөдөл эхэллээ юм да. nice. Өөрчлөлтөө. Ер нь яг ямар бодит. Одоо юм биш тий. Яг ямар бодит үр дүн гаргасан энэ хүн. Ямар ч байсан бодит үр дүн гэх юм бол за би нэг 80 90-ад 70 80 90-ад оныхонд л хэлэх гээд байгаа шүү дээ. Тэ. Ямар ч баталгаа талцсан амьдрал. Наати. Энд чинь амар чухал болчиход байгаа байхгүй. Баталгаа. Чинь талгаад байгаа юмыг хинж авахгүй. Хинж авахгүй. Тэгээ би баталгаатай бай. Бороо мөнгө нэх юм бол тэ. Ап. Өгчин. Тэгээ сайхан. Жаргалтай сууж штэ. За. Миний хувьд бас тэгэл хандлага байна. Тэгээ юу ийм амжилттай байгаад бол баярлалаа. Лука. За дараагийн асуулт ийм байна. Өдрийн за эсвэл weekly, эсвэл monthly орлого. Гэхдээ энийг хэрвээ өөрөө хүсэх юм бол хариулахгүй ч байж болно. Хэрвээ хариулах юм бол заавал мөнгө ярихгүй байж болно. Пип ярьж болно, хуваар ярьж болно, тийм. Өөрөө мэдээд хүснээр ярьж болно. Хариулахгүй байж болно. Би яадаг байхгүй. 7 хоногоор ерөнхийдөө тооцоо авчихдээ. Сар мар гэдэг. Нүүн сар гэхэр жоон дурав. Сард нэг цалин авдаг гэсэн болохоор тийм жоон дурав. 7 хоногт. Тий. 7 хоног. 7 хоногт нь ашиг тооцоо авчихдээ. Тэгээд төвөө 7 хоногт бол $25 $5600 болгосноо.
За гэх мэтчлээ. Дунджаар 5000. Дунджаар 1000. 1000. Түрүү 7 хоногт бол all time арай ч all time хай биш юм аа. Одоо ерөнхийдөө бол дунд ч 2500 л. Тэгэхээр хоёулаа аюу чухал мэрэг шүү дээ. Лука скальпер хүн байх нь. Тэ скальпер. Скальпер. Жиг скальпер. Яа тэгэхээр над миний тайпны арилжаа баш таарад байгаа. Цусны скальпер тийм дээ. Ялангуяа юм төрөмгийн холрик хүмүүс бол скальпер магадaltaй юм байна. А гэхдээ Баатар бол холрик мөртлөө одоо баг свинг болчиход байгаа шүү дээ. Ер нь тэг удах тусмаа свинг болох гэдэг. А гэхдээ би бол энэ ангилд их дургүй байдаг шүү дээ. Одоо энэ скальпер, day trader, swing, position trader. Миний бодлоор бол яг адилхан санагддаг. Ер нь бол скальпер байлаа ч гэсэн яг тэрийгээ том цаг дээр яг л шүү дээ. Нөгөө нэг та хэлжсэн шүү дээ багш. 1 минутын лаа 1 өдрийн лааны бүтцийг адилхан. Яг адилхан тийм. Тэр бүр яг л адилхан. Тийм. Би дандаа дотор тэрийг өөртөө хэлдэг. 1 минутын лаа 1 өдрийн. Би нөгөө заримдаа 1 өдөр дээр 1000 ордын шинжилгээ хийдэг байхгүй. Одоо энэ чинээс ингээд явна гэж хэлэнгүүт нөгөө тийм яваад өгдөг. Тэнгүү том цаг дээр жижиг цаг дээр шинжилгээ. Манай нөхдөд гайхдаг. Ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Наа чин лаал улаан юм шиг. Тэгэхээр адилхан. Тий, харин тэгэхээр одоо 1 минутын лаг таамаглаад гаргана гэдэг чинь day trader хийж чадна л гэсэн үг байна. Ер нь л чадна гэсэн. Тэгэхээр нэг сэтгэл зүйн ялгаа байх гэдэг нь тий. Хүлээх чадвар байхгүй. Тий, чадвар байхгүй. Сэтгэл зүй бол байгаа. Хүлээх чадвар. Тий, тийм ээ. Бас нэг ууг нь бол айгүй гоё юм байгаа даа шүү арилжаа чинь. Тий. Хэрвээ чи үнэхээр энэ зөв шинжилгээ хийгээд чадаад нөгөөдөг чи явж явах юм бол хүлээж аваад орчих. Зөв хүлээж аваад мөнгө хийгээд байгаа. Аимшигтай гэж харуул аимшигтай. Тий. Үнэхээр хэцүү гэж харуул хэцүү. Зөв. Амархаа гэж харуул бас. Жин шүү дээ. Нөгөө нэг нөхдүүд хэлээд байт юм л та. Нөгөө бас нэг манай Discord-д нэг залуу байдаг гэж харсан шүү дээ. Jupiter гэдэг. Тэр ингээл тарих судал зөндөө судалсан юм байна л да. Ер нь яага болохгүй. Өөрөө ямар ч тийм стратеги арга барилгүй. Зөвхөн auction market-оор л арилждаг. Тэгээд тэр тэгж хэлж ирсэн. Надад. Өөр ямар ч тийм арилжааны туршлагагүй. За нэг мөнгөтэй баяа юм бороо. Угаасаа ч нөгөө анханасаа мөнгө олоод ингээд сурчсан бизнестэй ч нөгөө тэнш амжилттай авчдаг трейдер орж ирэл нэг $5,000 сэнэглэл өдөртөө нэг $10,000 хийждэг. Яагаад гэвэл тэр зүгээр л мөнгө олдог л тий. Мөнгө олдог хүн. Тэгээд дарахтаа хүртэл мөнгө олно л гэж тарч. Тэгэхгүй эсэл омна гэж тарч байгаа бол арилжаа нээж яах вэ? Тэгээд манай нас жүүгээ гэдэг нэг манай мастермайнд юм одоо манай админ байдаг байхгүй. Одоо манай бас миний ментор гэсэн. Тэр тэгж хэлж байгаа. Тэр бас тиймэрхүү уулзал болчиход байдаг. Тийм үнэ. Ер нь бол бас тийм ажиглагддаг шүү. Тэгээд хамгийн сайн арилжаа бол арилжаа нээхгүй байх гэдэг. Бас үнэ. Ааха. За тэгээд ер нь бол ингээд асуултууд дуслаа. Одоо үлдээсэн юм байвал хоёулаа яриад явна. Одоо тэгээд танд үлдээсэн юм. Үлдээсэн юм байгаа. Одоо би бол өөрөө ч ухаж дуусаагүй л гэж бодож байна. Надад бол үлдээсэн юмнууд би нөгөө нэг за амарч байсан ингээд TBM-ийн залуучуудаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлэх гэдэг. Багштай, ментортой, Баатра надад нэг байнга ялагддаг залуу байдаг юм. Скалко тий Одко баярлалаа тий. Миний итгэлийг бас нэмж өгдөө шүү Одко. Яриг төр дондор нэг юм хачуулчих. Яриг төр дондор нэг юм хачуулчих. Юу манай Лукас юу яадаг? Discord дээр тэмцээн явуулдаг. Тэр нь бас их сонирхолтой. Би нэг орж үтсэн. Ерөөсөө миний хийж байгаагүй юм байлээ. Би бол арилжааг цагинд баригдаж хийдэггүй. Гэхдээ Лука намайг цагинд баригдаж хийхийг шаардсан. Би тэгээд техник шинжилгээгээ зурсаар л нөгөө цагинд дуусаад би Лукад ялагдсан. За тэр яг хав. Тэгээд ер нь бол ингээ хоорондоо тэмцээн явуулдаг. Тэгээд хүн ингээ тэмцээн хийгээд тэгэхээр их сайжирдаг гэдэг бас юм шиг байгаа юм. Тийм ээ. Ур чадварууд дээшлүүлэх зорилготой л хийгээд байгаа шүү дээ. Хурдтай тэр тий. Хурдан анавчтай шийдвэр гаргах чадвар гэсэн гэдэг ч юм уу тийм шиг байгаа юм. Тэгээ тэр нь бол надад бас их сонирхолтой санагдсан. Айгу гоё юм хийж байгаа юм байлээ. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл Лукагийн Discord бол free орж болно. Тэгээ шууд хинтэж free өршлөж, өөртөө ч free өршлөж байна. Тийм надад дуудаж болно шүү. Scalp гэдэг байна. Тэгэхээр одоо жишээл ингээл та шууд одоо доорх линкээр дарж ороод Лука үзье гээл болох юм байна шүү дээ. Зөв болно. Асуудалгүй тий өрж чинь welcome. За тийм юм байгаа юм байна шүү. Тий. Тэр нас их гоё юм байл шүү гэдэг юмыг дондор нь авчуул гэж бодсон. За.
Откод баярлалаа. Откод баярлалаа. Эмеран тэгэл ингээл бүгдэнд нь баярлалаа. Тэгээд орж ирж байгаа нэрнүүд л юм байна да. Тэгээ юу бас нөгөө нэг Монтед бас баярлалаа гэж хэлье. Тэгээ Монте бас маш шууд full time ороход бас нэлээд нөлөө үзүүлсэн залуу байгаа. Жүүги байна, Пороро байна. Тэгээд манай Discord-ийн нөгөө байнгын 24 live гэдэг нөхдүүд Чамбах гэл ингээл Чокамока бүгдэнд нь баярлалаа гэж хэлэх гээд байгаа. Дэмжиж байгаа. Гэхдээ хамтаа байгаа. Тэр Lucas Free Trader гэдэг чинь Локагийн юу биш шүү, Discord биш шүү те. Та нар байгаа болохоор тэнцээ оршиж байгаа байхгүй те. Лока тэгээд 7 хоног л лайв шүү те. 8 дахь хоног дээр шууд бууж өгтөө хүн орж ирэхгүй юм чинь ганцаараа игээд те. Окей, nice. Баярлалаа надад ялах. Талархч байна. Бас өөрөө чи юм амжилттай бод баярлалаа. За гоё шүү. За юу би ингэж бодлоо. Арга барилын тухайд бас нэг жоохон дэлгэрүүлмээр санагдаад байна. Болох уу? Болно. За тэгвэл арга барилаа илүү жоохон наривчилж ярил. Одоо шил ингээ $25 өмнөх 7 хоногийн үзүүлэлт бол одоо их сайхан байж тийм ээ. Тий. Тэгвэл $25 ашиглаж байгаа мөнгөний менежмент чинь тийм ээ. Одоо юу байх вэ? Тэгээ хідэн арил 7 хоногийн турш буюу 5 өдрийн турш хідэн 50 арилжаал 50 арилжаа нээсэн байж таарах нь. Тэгээ мөнгөний менежменттэй одоо жишээл юу гэдгийг 25-ыг 100 өсгөлөө гэж бодъё. 100 200 өсгөлөө гэж бодъё. Дараагийн арилжаанд бүгдийг 50 байгаа юм уу те. Гэх мэтчлэн. Тэгээ дээрэс нь арга барил ийм учраас стоп лосс ингэж тавигдж байна гэдэг ч юм уу. Тий. Ер нь бол жоохон шахаад хэлвэл эвгүй өдрөд л дуусаа шүү дээ. Ажил дуусгаагүй байх тэр боломжтой нөхцөлийг юу бүрдүүлээд байгаа гэдэг ч юм. Энэ талаас нь жоохон хэрвэл. Ер нь scalp гэдэг утгаараа л яриа да тий. За яхтай нөгөө нэг юу л auction ерөөсөө арилжааны ард auction market-ээр буюу тий эрэлт нийлүүлэлтээр л бүх юм зохицуулагдж байгаа. За эрэлт нийлүүлэлтээр зохицуулагдж байгаа авч манай ханш маань өөрөө доктортой явахыг хичээдэг. Доктортой буюу range явахыг хичээдэг. Тийшээ бүр тэмүүлдэг. Тэгээ range-с range-оор бүсээс бүсийн хооронд гэдэг юм л ерөөсөө үн цэнээс үн цэний хооронд. Тэгээд манайс мөнгө биш өөрөөс үн цэн л хоорондоо наймалцаад байгаа. Нөхдөл хэлэл дээр ингээд цаашаа ухаад гүнзгийлээд үзэхэд. Гэтэ цаашаа гүнзгийрмээргүй л. Тэгээд ерөөсөө арга барил нь ерөөсөө айгүй. Range явж хагаад задарнаа. Аль нэг тийшээ задрах нь ерөөсөө хамаагүй. Нэг тийшээ задарна. Тэн дээрээс нь оролтой байна тий. Чи хэрвээ өсөх юм бол pullback-ийн импульсийг хоёулын range барьж авч болно. Тэрэн дээр болохоор миний одоо ордог scalp-ийн арга нь pullback-ийг барьцдаг. Зөрүүлээд импульсийг давхар барьцдаг байхгүй. Тэгэхээр хоёр талдаа ерөнхийдөө ашигтай явж байна гэсэн. За тэгээд нөгөө stop loss-ийн хувьд бол мэдээж бага мөнгөөр юм чинь өсөх гэж би хичээнэ. Тэгээд орсон цэгээс бага орсон бол орсон цэг эвдрэхэд шууд гардаг байхгүй. Орсон цэгээс одоо тэр нэг газараас entry нэлээ гэж бодсон шүү дээ. Тэр цэг доош эвдрэхэд шууд арилжаанаас гардаг. Тэр цэг доош эвдрэхэд гэдэг юм шиг. Орсон цэгээс break even тавьдаг гэсэн. За break even дээр л шууд бүх арилжаа хаагддаг гэсэн үг. Тэ. Тэгэл дээш өсгөнгүүт TP 1 2 3 4 5 гээл явдаг. За миний санджуур бол 60.8 дээр ордог. Орно. 0.79. Тэр бол үндсэн оролт. Тэнд 79 дээр stop loss. Гэтэ 61.8-аас орохоос илүү би 716 71.9 дээрээс 71.6 дээрээс оролтоо нэгдэг. Илүү нарийн болох юм бол. 71.6-аас орлоо. Тэгээд 70.9 дээр бол эсэл зохиултаа. Тий. Тэгж зохиулахад эхний 25 шууд 25 л байхгүй юм аа. Юу н 79 маань эцсийн хязгаар штэ. Stop loss өгөх. Миний нөгөө нэг үндсэн нөгөө мөнгө өсгдөг нь болохоор тренд сурдаг арилж байгаа байхгүй дандаа. Одоо ингээд импульс явж байгаа хөдөлгөөний pullback руу. Урдтай яваад явчихсан шүү дээ. Яг тэр үзүүрийг нь л мэдэрч дардгаа л гэсэн үг байна. Тэгээд тэр үзүүр эвдэрхэл юм шууд арилжаанаас гарна. Stop loss гэж зөөж мөж тавьдгүй, дээшээ мэшээ ингэж пипмээр тавьдаг байхгүй. Тэгэхээр одоо жишээлбэл тэндээс жоохон дээшлээд 25 чинь шатахаар байгаад байгаа юм уу? Үгүй. Мэдээж эхлээд 0.1-ээр нэгэд явна шүү дээ, тий. Өсгөөд нэг $100. Эхлээд нэг нэ чинь. 2.8, 3.8. Ер нь 25 мовтой бол 3 орлоо. Тэр цэгээс. Тэгээд TP1 2 3 гэж аваад тэгэл ингээл
үйлдэлүүд ингээл давтаал яваад байна. Давтаад нэг $100 болгонгот л 0.1-гээ дараад эхэлдэг байхгүй. Тэгж жагаад данс томроод нэг 1000 болоод ирэнгүүт нь харин үндсэн оролт буюу нэг импульс хөдөлгөөн барьж авдаг 61.8-аас оролтуудаа явуулдаг гэсэн. Окей. Нэг арилжааг дунджаагаар хэдэн хэр хугацаанд барьж байна? Дундажлах юм бол нэг 5 минут л юм да. Тэ. Тэгэхээр маш скалп хийж байна тий. Скалп биш маш хамгийн хол барьж байсан арилжаа бол нэг 2900 pip барьсан. Нэг өдөр талтай барьж үзсэн арилж. Гэтэ буцаад брейк юм гэсэн. Одоогийн алтны 2900 гэдэг чи бараг л хоошны 290 pip шиг л хугацаанд хөдөлдөг болж. Хөдөлгөөн их сомж байна тийм ээ. Хурдан. Тэгээ гоё. Би одоо лото багасгасан шүү дээ. За одоо багасгая. Хөдөлгөөнт нь харуулаа багасгая гэдэг багасгасан шүү дээ. За окей, тийм байдаг байх нь байна. Ер нь бол аль болох нарийн орлтыг хийх чигээд байгаа. Орсон цэгээс доошлоход бол гарах гэж чийдэг. Ер нь орсон цэгээс чинь шууд ойдог болж тарах гэдэг нь. Ер нь ихэвчлэн ойдог. Ихэвчлэн ойдог. Тэгтээ нөгөө хөрөх ёстой цэг рүүгээ хөрөхгүй бас эргэж тохиол байгаа. Тэгмүүд хаагаад дахиад нэгтгэл гэсэн. Шууд гараал. Тэгээд бүр очихооргүй тодорхой болчих юм бол гараараа ачдаг. Тэр намрт. Окей. За. Тэгэхээр ер нь бол бас нэг үндсэн данс байдаг гэдэг байна шүү дээ. 2 данс байна. Тий. За 2 данс. Дансны менежменттэй хуваалцъя. Нэг том данс байгаа. Нэг скалп данс байгаа. Одоо дахиад нэг copy treat гэдэг нэг данстай болсон байна. Тийм гэсэн тий. Нэг 3 данс. Copy treat бол хэцүү шүү. Copy treat-ийг шатаасан. Шатаацсан уу? Шатаасан 3 дансаа 3 нугасан. Тэгээд шатаасан. Шатаацсан байна. Энэ намайг дагсан нэг 4 хүн байгаад байгаа. Тэр дөрөвт бас баярлалаа гэж хэлэхэд байгаа. Тэгээ бороо нь ямар ч байсан тэр алдагдлыг нь бол өнөөдөр нөхцсөн. Тэгээд нэгтгэхээс бүгдээрээ дахиад эхлэе л гэж. За. Тэр хүмүүс алдагдлыг бас нөхөд өгсөн. Тий. Би сая нөхчлээ. Сая хоёлаа тамхилтаа тамхилж байгаа. За нэг ийм л нөхөр байна да, guys. All time lose-ийг нөхсөн үү? Одоо яг баланс явж. Яг баланслсан. Яг баланслсан. Гэхдээ ууг нь тэр нөгөө 96 байгаагүй байсан бол айл үжи нөхөх гарсан байна. Нөхөд баг тэр 96-ыг тооцвол нөхсөн. Мөр хангалттай ашигтай. Тэр яг өөрөхөө суралцсан хугацаа хэдэн жил гэх вэ? Ер нь Forex зарцуулсан хугацаа. Forex зарцуулсан хугацаа сүүлийн 2 жил. 2 жил л гэж юм тий. 2 жилийн дотор нь шийдэлсэн. Ер нь яг наашаа орж ирэл юм байна шүү дээ. Тий. 2 жил юм ашигт ороод. Ер нь анханаас ашигтай байсан нэг халдаагүй. Нэг жоохон итгэж өгдөг байсан уу? Яг ясан дээр. Яг үнэндээ. Юу traded үү? Тий. Traded яг бас нэг замаал туулсан болол гэж бодоод байгаа шүү дээ. Хийх ёстой юм хийж үзсэн. Ер нь худлаа юм шүү дээ гэж бодсон. Тэнцээ нөгөө нэг ашиг хийгээд болохоор тэгээд яг нүдэн дээр хийгээд. За тийм ээ. Тэгэхээр итгэн шүү дээ. Тийм юм байна тий. Би амар тэнийг юм асуусан юм байна. За дараачих нь болохоор 96-ыг нөхч чадж байна одоо. Өө чадж байна үү? 96-гийн хаана явна да? Энд бас хариулахгүй болно болно. Энэ баланс л гэж хэлнэ дээ. Одоо яг баланслсан байна. Бүр яг сая нэг бас нэг гойжилт явагдсан тий. Гэхдээ тэрийг хүлээн зөвшөөрсөн гойжилтайсэн болох. 4 сараас хойш. Гэсэн үг шүү дээ. 4 сараас хойш тий. 4 сарын би чинь 2-нд Монголд буугаад 2 хоног хөвтөд болсноос хойш. 3 дунтаад 4 дунтаад 5 тэгсэн тий. Тий. 2 хоног явсан тий. 4 сарын 5-наас өнөөдөр 7 сарын 8 сарын 8 тий. Хүртэл буцаагаад нөхч байна тий. За тэрийг эцэстээ хэд тэрийг нь асуухыг хүссэн. Ерөнхий бол нөгөө нэг тэрсэн жижиг данс шүү дээ. Яг би ч урд нь нөгөө нэг жижигчнээс амьдралд нөлөөлөх мөнгөөр хийгээдсэн байдаг байхгүй. Тэрийг бол алээд ингээд хэд дахин даваад явчихсан. Одоо амьдралд нөлөөлөх бас нэг юу импакт өгөхөөсөн өсгсөн мөнгөө бас ингээд ачиж байгаа. Яг тэрэн дээр бол нэг яахгүй. Нэг хашаалбагдлахгүй баг. Өгөх юм өгсө одоо авнаа л гэж үзэж байна шүү дээ. Тийм үнэн тий. Яг нэг юм асуусан. За. Жог мажаал тэгээд тийм ер нь бол ойлголоо. Тэгээд тэр чинь ингэж хэлсэн шүү дээ. Над руу чатчихлээ.
Яг 100 болгоод тань руу ингээ баярлаа гэж бичиж гэжсэн чинь ингэчлээ багшаа. Тэрийг ингээд баланссанд бол бас их баяртай байна. Баярлалаа. Тий. Баяр хүргэе. За тэгээ ер нь бол ингээд энэ түрээд бол өндөрлөх үү дээ. Дахин л баярлалаа л гэж хэлээ дөө тэгт. Борооноцтой. Өдөр ямар ч авах юм аавна. За окей. Бууж өгөхгүй шүү тийм ээ. Тэг бууж өгөх юм бол тэгэл дуусав. Угаасаа. За тэгвэл одоо манай энэ удаагийн дугаар TBM подкастын манай энэ удаагийн дугаар ингээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочдоор миний шав Лука байла. За тэгээд дараагийн дугаараар уулзлаа түр баяртай. Хамтран ажиллагч Vantage Broker стил одоо манай бидний ашигладаг брокер бол одоо хэвээрээ байгаа. Манай подкастын туршид одоо үргэлжлэл Vantage Broker байла. За тэгээд баярлаа. Баярлалаа. За баяртай.